Тэгээ. Өвчин тусгад ууц урсыг тэтгэхийн тулд ямар мал ямах, ямар өвс ургамал идэх үү? Ирүүл хүн ямар идэх үү? Тийм ээ. Тэгээд харсны усанд орох мөн чанар, гэрлэн бүрхүүл, хүрднүүдийн агшил тэлэлтүүдийн тухай ярьсан тийм ээ. Өөрөөр ярьлаа. За тэрэд дортсон баг. За ийм гурван хичээл явцсан. Тэгэхээр энэ гурван хичээл дундаасаа асуу тодлох юм байвал хичээлийнхээ өмнө хэдхэн минут ярилцаад байгаа. Тодлох юм байна уу? Өө нэрээ марцаас 4-7 хоног тэгээд хичээл суучхаад бараг 15-6 хоног байсан мэт. Хичээл суучхаад магаш нь харсан дор гэсэн чинь хоёр хүн ороо бусд нь ороогүй шүү дээ. Харцанд орлого зогтсон. Өөрхөн зогтсон чи. Хичээл суучга чи нэг гарц харцны өртөө явах шүү. Гэт харцанд ороогүй усууд байгаа шүү. Тэгээ харцанд ороогүй бол уг нэг дагаж орчоо тэг галмал төлүүлж хагаад нэг сайн заалгад авчуу дараа өөртөө ороод иж болох шүү. Тийм ээ. Танаа эрдэнэт бол гол байхгүй тийм ээ. 60 км давчих ирж орхонд очно өстэй. Тийм хол шүүд. Болно. Сагартай хүн гэдэг ойлголт чинь одоо ярин шүү. Сагартай хүн гэдэг чинь буруу ойлголт юм шүү. Хүн болгонд тодорхой хэмжээний тумгаар чихрэнд нь чихэр урсч яддаг байхгүй. Чихэр байж яддаг. Тэр нь их чихэр өвчин болчиход байгаа юм шүү. За бүр энэ доо нааш суугач. Тэгэхээр тэр тэрийг өнөөдөр ярина тийм ээ. За. А жижиг үйнүүд өвдөн гэдэг чинь одоо өнөөдөр ярих хэрэгтэй. Нөгөө хоолон өвчин зүрхний хоёр авс талхыг гэмтээдэг, жижиг үйнүүдийг гэмтээдэг хэрэг өвчин биш үү? Дерматоид балерт хэрэгтэй. Тэр яаж үүсдэг гэдэг өнөөдөр ярьчих юм. А зүүнтлийн малтралын үед ойлголт тодорхой шүү дээ. Зүүнтлийн сүүж дэшээ малтарлаа. Зүүн дашаа баруунаас өндөр болно. Зүүн хөл дэшээ богинос чинь бүх вий ачаал баруун хөл дээр шилжинэ. Баруун хөл дээр шилжихээр хамгийн түрүү түнхний үе хөндөрлөд эхэлнэ. Тэгээд өвдөгний үе үүдэд эхэлнэ. Өсгийн үедээ эхэлнэ. Ягаад гэхээр нөгөө эрүүл тал нь урт үлдсэн учраас байнга зогсчоо явж байгаа үед бүх биеийн чинь эрүүл тал руугаа шилжээд илүү лачаа шилжээд байгаа учраас энэ өвдөд эхэлж шүү дээ. Тэгээд энийг мэдхийн тулд ялхаа хоншны үхэр хүн унтаад амраад юм уу удаан хугацаар суугаад босоход нөгөө өвдөлт байхгүй болчихдээ. Тэгээд өглөө босоод явхад хэвэн юм байж гэснаа үд хойш болоод үдээс хойш болоод тэгэхээр нэг ачааллаа байн авсаар байгаад нэг эрүүл талын хөл дээр дахиад үйний гадаргуунд хоорондоо ойртож хавирлцаар байгаад үйний гадаргуугаа хортон үсгэ зураад тэгээс үлдээд чинь артерит гэдэг бүр ингээд наалт анклоз үүсчихсэн шүү наалтчихдаг. Тийм өвчин. Тэгээ эн чинь голцоод тэний эрүүл талын өвдөн дээрх гараад үчир настаа усууд тэр өвдөндөө хагалгаа хийхэд үйс суулгаад байгаа шүү дээ. Уг нь бол тэрийг мэддэг хүн бол засаад энийг эрүүл төлтөө нацаад байгаа тэр үед чинь урт төлтөө тэгэхгүй энэ моторсон сүүжийн доош нь суулгах юм баруун зүүнлийн сүүж доош нь суулгах юм бол зүүн хөл доош нь сууна хоёр хөлөө урт чацчаар энд очиж илүү ачаал энэ шиг шилжээд ирэхээр тэнцвэрэд ирэхээр энэ өвчин өөрөө идэгчдэг өөрөө тэр нэг хортон суугаад идэгдсэн байсан бөгөөсөө өөрөө шинээр төлчөд ургачдаг байхгүй тийм мөчлүүд биш гарын юмтыг хийж байгаа тэр өвчлөл тэр моторттай хамаагүй хамаатай зүүнлийн моторттай хүн чинь зуу хөл богино учраас хэлсэн шүү дээ. Яагаад тэгшхи яваад байт энэ? Яагаад ингэж хазганж явдаг вэ гэж? Тэгэхээр нөгөө жингээ даруулханд бол эрүүл тал руугаа гэлжчихдэг шүү дээ. Тэгэхээр гэлжгэр бүртээ хазанхгүй тэгшхи яваад байдаг. Тэгэхээр энд нэг өвдөлт гарч ирдэг. Юу гэхээр баян гэлжээтэй хор энэ хүзүний нугалмын төвшөнд нугаснаас гарч байгаа мэдрэлийн судас. Өөрөөр дээд мөчийн мэдрэлжүүлж байгаа мөр, цээж, хөх, дал тэр баруун талын гараа мэдрэлж байгаа мэдрэлийн булчин хүзүнээс авч ичих шүү дээ. Тэрнээс болоод энэ гар бадарч өвддөг өвч гарч ирдэг.
сэрхэд өглөө дараа сэрхэд гараа дараад унтсан шиг эсвэл атгаж чадхаа байчдаг. Зарим тохиолдолд мөрний өвдөлт өдөрнөөс гарсан богн бидрийн сус дарагчаар мөр өвдөд тэрээс л нөгөө аягтай хоолой халах болж чадхаа байчдаг. Үсгээ савнд ингэж лоодо хөрж чадхаа байчдаг шүү дээ. Энэ өвдөлтийг болохоор бид нар юу гэж андуурдаг вэ гэхээр баруун гар өвдөж байгаад миний цөс өвдөд байгаа юм байна хаа цөс өвдөж цөсөө гайж ойлгоод байдаг. А тэгвэл баруун талын сүүж мултараа баруун хөл богн болсон бол бид тэнцвэрээ татсан зүүн чиглэж шүү дээ. Тэгээ зүүн талын мөр өвдөхөр яах нь вэ? Зүрх өвдөж байна гэд таамаглан онш тавьд өгдөггүй шүү дээ энэ чинь. Тэгээ гэлжсэн тал руугаа мэдрэлийн сус дарагдаж байгаа учраас тэр тал ерөөсөө өвч орчиж байгаа. Тэр этгээл 70 мөрө хөдлөхөд хүртэл хөндөр болчихдөг. Хөрөөж чадхаа олчих баруун юм юм гэсэн. Зүүн тал нь дарагдаад бадарч өвдөж байвал баруун талын моторлон шинж. А баруун тал нь өвдөж зүүн талын моторлон шинж ойлгох хэрэгтэй шүү дээ. Тэгээд зураг авахудаа тийм хүмүүс л шүү дээ. Зураг болгонд дандаа нэг ингэ хараасан. Эсвэл ингэ жишээ тараад хаолцсон. Өөрөөр хэлбэл ингэж эргэж чадахгүй. Би ингээд энэ байдлаа хэвччихсэн. Энд чи юу гэхээр нөгөө эрүүл тадаргаа гэлжээгээд байгаа хэлбэр шүү дээ. Заавал ингэж гэлжийдэггүй. Хагас эргэж гэлжийдэг ус. Одоо энэ зураг телевизэн дээр үзэж байгаа чинь хүмүүс ингээд хоорондоо уудсараа яриа сууж яхад камер өдөөс тусч яхад яах нь вэ? Дандаа ингэж жишээрээд усууд идэх шүү дээ. Тэр усууч өөрөөлөл эрүүл тадаргаа гэлжийдсэн байгаа байдал дэр. Хүндийн төвөө чацуулаад энэ байдал ерөөсөө унтж яхад нь ч гэсэн харагддаг. Хевтж чадна хараа дандаа итгэл төрүүл тэр гоё гэлжгэр байтал. Тэгсэн мэтлээ би энэ болохоор номолторсон тал руу номорсон байтал. Ийм дүр зур харагддаг шүү дээ. Тэгэхээр та нарт бас нэг юм хэлээгүй өнгөрсөн тэрэн дээр молторол төр. Зүүн талын молторолтой хүмүүсийг онцлох арга нэг хамархан нүүр царайг нь заавал явд суудлын харахаас гадна нүрийг харахад яах вэ? Зүүн талын молторол тохиолдолд зүүн нүдний айсаг нарийнхан баруун нүд нь том давхраатай байж гарч шээт. Зүүн чихэн доор баруун чихэн дээр байх ч. Зүүн хөмсгөн доор баруун хөмсгөн дээр юм. Зүүн гатар нь бомбор, баруун гатар нь баруун гатар нь бомбор, зүүн гатар нь жижиг бахмуутай. Амн мори. Энэ шинжүүд чинь яг тэр мултарлагаа шинжээд байгаа явчихсан юм шүү дээ. Хүүс нэг тал руугаа хазаадагтай адилхан. Тэгэхээр яг нөө ингээд тухайн өрчлөхөд духны атраа мултарсан талдаа болон эрүүл талдаа цөөн байх. Гэхдээ их олон шинж биш үүд. Шууд нүрийн хараад урдаас нь ойл гарна. Тэгэхээр нөгөө нэг цэнгэрлэгцээр харж байхдаа энэ хүн тэрдлийн мултарлт баруун талын мултарлтаа байна. Энэ хүн зүүн талын мултарлтаа байна. Энэ хүний цөс нь өтгөс өтгөх юм байна. Үний баас надтай юм байна гэдээ шууд онш тавьчих болж байгаа юм байна. Тэрнээс хадан суултаар хэлсэн тийм ээ. Хэл лөө. Завлаа сууж байгаа суултан дээрээ хүн аль талын сүүж мултарлтаа байна? Тэр талын мултарлаа талын хөлийг дандаа яах нь вэ? Дотор талд нь авч суугаад эрүүл талын хөлийг гадуур нь ороод суудаг шүү дээ. Тэгэхээр одоо та нар завлаа сууж байгаа хүмүүс байвал аль хөл нь дотор талтай байна? Тэр усуудын дотор талтай байгаа хөл нь богинохон байна гэсэн үг. Тэр зүүн хөл нь дотор талтай байгаа бол баян өтгөн атдаг, толгоо өвддөг, хүзүү сэрвэгээр хөштөг, даралт ихсдэг, нойр муутай, ааш муутай. Тэндээс авчих ширэн дээр байгаа. Ийм өөрчлөлттэй. А баруун хөл дотор байгаа бол юу ч идсэн гүлгээ гаргацдаг, цөс өтгөн, ходоод өвддөг, өөрөлдөл наран сүлжээ хүрдний гэмтэлтэй. Тэгээ хөл гарна баян хөөтөн дулаацдаггүй чийхтэй явдаг хүний шинчүүд. Тэгвэл баян гүлгээ гаргацдаг учраас яах нь вэ? Хоош ингэдэг учраас голцоо турхан хаагаад байдаг. А зүүн талын мултралтай хүн жингээ хасыгэд хичээгээд бүтэн сар ерөөсөө 3 аягаал усуугаад яваад байхад уусан усан л жим болоод нэмэгдээд идэг. Хичнээн хоол хориод нэмэр байдаг. Ягаад гэвэл гидсэн дотор нь үлдэгдэл өтгөн байгаа учраас гидсний ханаар өтгнөөсөө усан шимэгдэж ороод ерөнхий биеийн эзэл хүн цуцсаар ажиллаж цусныхаа хэмжээг нэмэгдүүлчихдэг шүү дээ. Ялгаан тэр. Тэгэхээр өвдөлт нь дандаа арцгийн мултралтын үед том үеэн дээр гарах боловч одоо энэ ярих өнөөдөр ярих өрчгөө хүрдний гимтэй болохоор дандаа жижиг үеийн гимтэй явчихдаг. За жижиг үеийн гимтлийн шалтгаан өнөөдөр тайлбарлаж өгнө. За өөр асуулт байна уу? Өдөрт хэдэн литр ус уух хэрэгтэй? Уламжлалтайхан битий ус уу гэдэг. Хүний биеийн уух усны хэмжээ ийм та холбоотой байдаг.
хүн байж. Тэр хүний биеийн 70% ус шүү дээ. 100 кг-тэй хүн байхад 70 кг ус байгаа. Тэгэхээр энэ усныхаа хэрэгцээг балансыг хүн оруулах таарсан алддаггүй. Өөрөөр хэлбэл хоол сурах замаар амьсгалаар арьсаар бие рүү шингэж орж байгаа усны хэмжээ дандаа энэ 70% барих хэмжээнд байж үүдэг. Энэ нь алддаггүй энийг болцоо. Юун дээр алддаггүй гэхээр энэ 70% ус чинь арьс амьсгал хоолны замаар орж ирээд биед эргэлдээ бодис сольцонд ороод буцаад явах уу? Хөлсөөр амьсгалаар ялгацсаар шээсэр гарч явах хэрэгтэй. Тэгэхээр энд орж байгаа гарж байгаа юм эргэлтийн эргэлтэнд ороо бодис сольцонд орчод буцаа гадагшилж байгаа. Үүд нь хаагдчихдаг. Үүнээс болоод усны аршааны бохирдол гэж юм үсэдэг. Бохир аршаан биедний эргэлтэд хураад байна гэсэн үг. Тэрнээс 70% та баланс бариад буцаага гарч ивэл энд ямар ч жинтэй хүн байхныг хамаагүй. Өөрөөр хэлбэл хүн болгон за чи заавал өнөөдөр 5 литр чи өнөөдөр 2 литр уу гэсэн юу байдгүй. Хүн өөрөө тэргээ зохицуулж явдаг. Тэнцлээ. Орж байгаа гарцаа тэнцлээ. А гагцгүй энэ гархаа байчгаа зэрэг тэнцэл болдог гэдэгт хэлдэг. Хүн хүссэн үедээ уудаг боловч хүссэн үедээ хөлөрч чаддгүй, хүссэн хэмжээгээр амьсгалаараа ямаа эсвэл өтгөн ялгац шээс хоёроо гаргаж чаддгүй. Тэрэндээ л алдаг гэдэг. Тэгэхээр бидний зааж байгаа аргууд яаж орсон шингэнийг тэр хэвээр нь бохирдсон байгаа шингэнийг бохир болгож гаргах бай гэдэг л аргыг зааж өгнө. Тэр бол харьцангуй ойлголч шүү дээ. Хэдийн хэмжээний уух нь хүслээрээ л унш шүү дээ. Тэгэхээр нөгөө орж байгаа шингэн гарч байгаа шингэний баланс л барьж харах хэрэгтэй гэсэн үг. Тэрийг л төвчлөж барих аргыг зааж өгнө. Тэгэхээр нөгөө өнөөдрийн хичээл дээр энийг бараг ярьчих واخа. Ой энэ нөгөө арчдаг юм хааж байна. Оо тэр лувсан аваад ирчихсэн шүү. Цамрын альчуур минь аваачиж. Лувсан чи хайгадах тава. За тэгэхээр өнөөдрийн хичээл дээр би багтдаггүй юм болохгүй. Оо лувсаач арилдгүй гээд аваад ирчих. Энэ гайгүй л юм. За ингэж болчих. Яг орчих. Дараалт. Энэ хоёр гайгүй. Энэ өөрөө нөгөө нэг хавгны хөвчин буюу үн сүрдний гимтэл дээр орж байгаа юм. Тэгэхээр би төрөн хичээл дээр ярьсан өрчөн хурдны гимтлийг өнөөдөр яриад багтвал үн сүрдний гимтлийг ярьчих. Тэгвэл энэ хавгийн тухай өнөөдөр яригдчих واخ. Хавг яаж болох вэ? Хэдийн янзын хавн байдгийг бид нар бодохдоо нэг л янзын хавн байдаг тэгж буулган гэж бодоод гэтэл эн чинь гурван янз байдаг юм л да. За өөр асуух юм байна. Байхгүй бол өнөөдрийн хичээл өрчхөн хөрд гэдэг. За судар дээр бол эдийн дэлгэрэнгүй байгаа учраас би бүгдийнд ярьж өгөхгүй. Товч ойлголтын ярьж өгөө. Тэгээд хоорондоо харилцан ярилцаа сонгосон сэдвэрээ энэ дотроо багтаагаад ирчих. За өрчхөн хөрд гэхээр нэг судар аваад гүйч. Өрчхөн хөрд гэхээр нэрчлээс нь бодоод хүмүүс бодоод байдаг. Олон болохын үрчхийн өсхийн гэдэг үр төлөө бодно гэдэг. Тэр ойлголт бол гарцаагүй. А гэхдээ үндсэн 7 хурдны чинь дороосо 2-р хурд буюу яг хүүсний харалда байрлаж байгаа том хурд бий. Том хурд бий. Энэ өөрө 27 заяач хурдтай баха. Үндэс хурд чинь өөрө ахар сурны үзүүд төр байдаг тийм үү? Дуурга хэлбэртэй. Өрчөн хурд хүүсний харалда байдаг. Дээш харсан гурвалж хэлбэртэй. Аюулха дээр наран сүлжээ хурд буюу 5 тал хэлбэртэй. Зүрхэн хурд өөрөө 6 тал хэлбэртэй. Хоолон хурд 7 тал
долоон талт хэлбэртэй. Мэлмийн үрд. Ууч тарай байрыг сөлчиж. Үрчүү үрд. Доошо арсан гурвулчин мэлмийн үрд. Дээшо арсан гурвулчин. Орын хүрдлхоро. Юсэн талт хэлбэртэй байдаш бэдэ. Тэгэр одоо доошо арсан гурвулчин буюу. Яга өнгөтэй үрчүү үрдний тухай. Тэгэхээр үрчүү үрдэнд Монгол анаа ухаанд юу гэж заадаг вэхээр хүний биеийн эрхтнүүдийг дандаа хүрд үрдэнд хаваад авчдаг. Жишээлбэл үрчүү үрд. Үрчүү үрд гэхээр энэ үрдэнд ямар эрхтнүүд тариалдаг ихэр бие махбодрууд дотгошоо шүүрлээ ялруулдаг. Бүх шүүрлийн болчирхаанд ордог. За жишээлбэл би зөвхөн жишээ хэлээд тэгье. Нэгдүгээрт нь өнчин тарих гэж байдаг. Өнчин тарих бол гавл ясны суур дээр байдаг шүү дээ. Нэг эмээл хэлбэр ясны ард байдаг өнчин тарих. Энэ бол дотшоогоо шүүр өсөлтийн шүүрэл ядруулдаг учраас энэ үрчхэн бүрд нь хамааралтай. Өөрөөр хэл үрчхэн бүрдний бүх булчирхай ядруул шүүрэл ялгаад булчирхайгаар эртний толгой булчирхай гэсэн үг. Өдөрлөг гэсэн үг. За мэддгээр тоочод ягшаа ямар болчих ажиллах вэ? За дээрээс нь доош хөвг авчи. Шүсний булчирхай батдаг. Хүний биеийн доод ирвэний яг энэ голд хоёр булчирхай. Энэ хоёр болон дээр нь хоёр булчирхай, энэ дээр нь хоёр булчирхай, зургаан хэсэг булчирхай бай, тийм үү? Шүс гэдэг шүүрлийг ядаруулдаг. Тэгээ энэ шүс бол гадагшаа гоождгүй, ану энэ дээр гоождог учраас өрчхөрдөнд хамралт бол авчна. Гуравт нь амны өндөд байдаг. Амны өндөд байдаг. Гүйсэн булчирхай. Гүйсэн булчирхай. Гүйсэн булчирхай хор шүүрлэн өөрөө хоол идэхэд ялгараад хоолн дотор хорыг задалтай учраас дотшоо шүүрэлт хамааралтай. Дөрөвт нь бамба булчирхай тийм ээ. Бамба булчирхай. Тавд нь дошоо сэрэ булчирхай. За энэ бол хүн болгоны мэдчих юм шүү. Энд заавал эмчнээс бос түн мэдэх ёсгүй биш. Энд мэдчих хэвстэй тийм ээ. За зургаад нь аа өсөд бүр үлчирхэ. Ходоодны дороод нойр үлчирхэ байдаг шүү дээ. Тэгээ жинхэнэ хүмүүсийн одоо асуудал бол одоо нойр үлчирхэ. Энэ өнөөс бүр хоёр янзын шүүрэл ялгардаг шүү дээ. Нэг нь уур задлагдаг шүүрэл. Нэг нь чихэр задлагдаг хоёр шүүрэл ялгардаг. Хоёр өдөрлийн шүүрэл ялгардаг шүү дээ. За доошо. Долоод нь. 8-д нь, 9-д нь, 10-д нь гэдэг. Би бас зарим мартчихжээ. Хараад хэлээд байгаа нарт. Ерөнхийдөө 27 8 болчихав. За. 28 дахь нь. 27 дахь нь юу ажиллах вэ? Хамгийн доор байх л та. За, 26-ад нь төрөө болчихав. Давсгны доод жоролд байдаг. Доошлол байгаа шүү дээрээс. Аа, төмсөг. Ир бэлгийн салбар төмсөг. Ийм бэлгийн хэсэг ялруулдаг өндгөвч гих метр 27 8 болчихлоо байдаг гэж бодох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хүний биеийн жингийн 70% өөрийнхөө сор шин болсон шүүрлээ тэтгэж яддаг 27 8 янзын болчихлоо байдаг гэж бодох хэрэгтэй. Тийм байгаад бидний мэдрэгээс маш олон. Өнчин дарихны шүүрэл багасад ирэх юм бол хүн яах вэ? Өсөхөө байгаад давжаараад ирдэг. Шүүрлэн ихтгэх юм бол горцоос өндөр болчихдог шүү дээ. За ингээд явчихна. Тэгэхээр энэ өнчин тарихыг одоо цагийн анагаах хонд ямар юмч үздэг лээ, имжилдэг лээ. Мэдрэлийн юмч үздэг. Мэдрэлийн юмч үздэг тийм үү? Энийн өөрчлөлтийг мэдрэлийн юмч үзэн шинж зөвлөгөө өгдөг. За шүүсний өчхөний өөрчлөлт ямар юмч үздэг лээ? Ха? Чи хамаар оо. Гүй. Үгүй. Үгүй. Нэг юмч байдаг. Үгүй. Шүсэн учраг юмтэхэр яад түлээ? Ямар өвчин сэтгүүлээ? Шүсэн учраг юмтэхэр эхтэй хөвгт юу гинтрээд хор? Төмсөг гинтдэг тийм үү? Тэгэхээр энийг ямар хүмүүс сэтгүүлээ? Шүсэн учраг? Хаалдвартын юмч үздэг шүү дээ.
халдвартын юмч үздэг. Яг шүстө өчөр юмш дотороос явж байгаа цорчдаг шүү дээ. Аа, дотороос ингэж явж байгаа гэж хардаг. Тэгэхээр энийг гимтлийн хувьд халдвартын юмч үздэг. Яг халдварт өвчин гэж тооцдаг энийг. За, гүйсэн өчөр өвчнийг чи хамар хоолой юмч үзнэ. Хоолой. За, сэрээ болчирхай. Бамба болчирхай, сэрээ болчирхай. За, дотоодч үрдийн болчирхай юмч үзнэ. Дотоодч үрдийн юмч гэдэг авчи. Ной болчирхай. Мөн дотоодч үрдийн болчирхай юмч үзнэ. За, ингээд бөөрний дээд болчирхай дотоодч үрдийн юмч үзэх нь байна тийм ээ. За, энд ингэж явсаар байгаа. За, энэ чинь бидний мэддэг цус хүртэл дотоодч үрдийн эртэнд ордог шүү, илэгний. Илэн сарж байгаа шүүрэл. Дотоод дэлгийн шүүрэл учраас. Гэтэл энэ дээр нэг бас юу ороод, уу шиг ороод ирдэг дунд нь. Уу шиг ягаад орж ирэхээр цагаан мөгөрсөн олоо шүү дээ. Тэрнээс чинь байнга шүүрэл ялгарч ирдэг. Тэр чийгэлж яддаг. А тэнд гадны биет ханиад үүсгэдэг нөгөө 6 шилцээ дэгрээтэй хайр узуураас ороод ирэх юм бол тэр шүүрэл нь халдвар ороод эдээлдэг тийм ээ. Тэгэхээр тэрийг шүүрлийг цэр гэд нэрлэждэг тийм үү. Тэгэхээр энэ бол өөрөө дотоодоо шүүрэл ялгуулдаг хэмтэн учраас уу шиг. За, энэ дуу шиг өвчч. Уу шиг гэдэг ямар юм бэ зүгөө? Шүрэл юм чуу. За, болно тийм үү? Тэгэхээр шүрэл бол халдварт өвчин дөрөө авчин. Нэг бол халдварт эсвэл уу шигний юмч гэж яддаг шүү дээ. Одоо ч юм мундаг басан шүү дээ. Бараг баруун зүүн уу шигний юмч тустай гарах гэж байгаа шүү дээ. Та тоглосон тоглосон уу шигний юмч гэж. Тэгэхээр ийм хоёр юмч үүсэх нь байна тийм ээ. За, тэгвэл төрөө болчирхаг. Эрэгтэйчүүдийн юмч үздэг шүү дээ. Урлаг тийм үү? Эрэгтэйчүүдийн юмч үздэн. Төмсгийг мөн адилхан өндөвчийг. Аа, энэ бодлоо эн чинь эмэгтэйчүүдийн юмч. За. За, бид ерөөсөө 27-8 болчирханаас за, энд бас нэг жишээ авчи. Илгийг. Илэг. Энийг дандаа дотрын юмч үздэг тийм үү? Дотрын юмч үздэг. Илэг цэсний өвчний дотрын юмч үздэг. За, тэгэхээр зөвхөн үрчхүүн хүрдэнд хариалагдж байгаа дотоодч шүүрэл ялгарулдаг эрхтнүүдийг ингээд яваад үзэхээр хичнээн янзын юмч хувааж үзэх нь. За, мэдрэлийн юмч нэгтэн. Халдвартын юмч хоёрт нь. Чиг амарлын юмч гуравт нь. Дотоодч шүүрлийн юмч дөрөвт нь. За, уу шигний юмч 5-д нь. Дотрын юмч 6-д нь. Эрэгтэйчүүдийн юмч 7-д нь. Эмэгтэйчүүдийн 8-д. Ингээд доор хаяж 7-8 юмч хувааж үзэх нь шүү дээ. Тэгэхээр энэ юмчлэгт ямарч боломжгүй болоо хувирчдаг. Тус тусд нь яг үзэх юм бол юмчлэгт ямарч боломжгүй болоо хувирдаг. А харин одоо юу гэдгийг. Одоо цагаар бол дийлийнх нь дотоод шүрлийн болчирхан гэдэг нэрээр явдаг учраас дотоод шүрлийн болчирхай юмчил үүсэх хэвээр. Өөрөөр хэл Монгол анхаар бол үрчхэн хурдны юмч үүсэх хэвээр юм л да. Учир нь энэ бүх 27-8 болчирхай өөрөөсөө ялгарч байгаа шүрлээ дотоод орчны шингэнлүү юулж яадаг учраас. Тэгээд энэ 27-8 ширхэг болчирхайны шүрлүүд тэр хүний биеийн 70% болсон усанд холилдж ийж, нэг нь уусагч, нэг нь уусгач болж ийж хүний имид дотоод орчны мөн чанар хэвэн явагдаад байдаг. Бодсон солилцоо хэвэн явагдаад байдаг. Эндээс аль нэг л болчирхай, бамба болчирхай, үүсэн болчирхай өвдөл хямраад эхлэх юм бол бусад шүрлүүд нь хизээч хэвэн хэмжээд ялгардаггүй. Дагаад хямралд орчдөг. Дагаад хямралд орчдөг. Тэгэхээр одоо бидний мэдэх одоо жишээлбэл гүйсэн болчирхай өвдөхөр, бамба болчирхай өвдөхөр, нойр болчирхай дагаад хямарчих. Энэ дандаа дотоод орчин шүүрэл ялгуурж байгаа учраас дотоод орчны тэнцвэр үеийн хүний хүчин шүлтийн тэнцвэр гэдэг юм ийг хүчин шүлт гэдэг юм тэнцвэрийг тэнцвэрт байдал барьж чадхаа болоо явчихдаг. Энэ эрхтүүд дандаа хор ялгуулт. Өөрөөр бид нар шүүрлийн нэгдвэрэл дотоод шүүрлийн нэрлэлж байгаа боловч энэ үндсэндээ хор байдаг. Дотоод шүүрлийн хор. Тийм хор чанартай. За, жишээ авъя.
Бидний амьдралд хамгийн илбэг тохиолддог өвчний нэг нь шүсний уучраа нэмтэл. Шүсний уучраа яаж нэмтдэг гэхээр махан бидэр үүсч байгаа гэмтэл нь голцоо хатан гаршиж нэмтдэг. Байрал нь шүүдээ хоёр чихний доотголт ирүүний болон дээр ирүүний доод үзүр дээр хосоор гурван болчирхаа байгаа. Шүсний болчирхаа төсөөлөд харуул нэг ийм л юм байдаг. Амсар нь энэ байна. Тэгэл энэ дотроос яах нь вэ? Эрүүг хөдлөх болгонд шүс ялгараад нэг савад болчирхаа дүрксэр байгаад амны хүн дээрөө шүүрлээ гарах хэвээр. Дүүрсэн тохиолдолд шүс амны хүн дээрөө гарах хэвээр. Тэгэхээр бид эрүү хөдлөхтний чинь нэг бол юм ярихад эрүү хөдлөлтөө нэг бол хоол хийж хүнслэхэд хөдлөлтөө. Гэтэл хоолыг идэхдээ бид дутуу зажиж идэх. Дутуу зажиж идэхээр яах вэ? Шүүрлээ, шүүс ялгарлаа. Энэ хуржээтэл залгичдаг. Тэгэхээр шүүс гүцэд амны хүн дээр унаж тавьчихдаг. Дараагийнхаа халуун яваа зажиллаа. Дахиад дөнгөж энэ хуржээтэл чинь залгич чаддаг. Гэхдээ энэ өвөл явц ерөөсөө 1-2 өдөр биш, 1-2 жил биш. Насан туршид үржилэхээр ингээд дандаа дундуур шүс үлдээдэг. Тэгэхээр бочирхаа яаж вэ? Нэзлүүнээрээ хөөж томорч байгааз энэ төвшөндөө л ингээд үргэтэд. Амсраар хальж гарч чаддаг. Тэгэхээр ерөнхий би маасанд томроод ирдэг. Энэ яаж үдсгөр давхар ирүүнцээр гарч ирдэг. Давхар ирүүнч нэдэг бол шүсний үлжирхаа өрөвсөд томорсон шинж гэсэн үг. Тарга бэхш байна шүү дээ. Энд өөх байдгүй. Дандаа булчирхаа байдаг. Давхар ирүүн унжаад юм уу шанаа унжаад ирвэл шүсний үлжирхаа гэмтчихэ гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энийг гимтэхгүй хамгийн сайн арга бол хоолыг жадлж идэх арга. За хоолыг жадлж идэхтэй. Яаж идэх юм бэ гэвэл хүн өөрийнхөө хүнсэлж байгаа хоол дэжлийг хоёр бүлэгт хувааж үздэг. Нэгдүгээр нь амьтны гаралтай ураг. Хоёрт нь ургамлын гаралтай ураг гэж. Ийм хоёр зүйлийг л хүн хөсөлдөг өөр энэс хазаад үгүй. Амьтны гаралтай урагт монголчуудын хувьд хамгийн их хөсөлдөг зүйл нь таван ушуун малын хамхайг хөсөлдөг. За тэгээ одоо орчин үед юу их вэ? Гаха, тахиа. Тэгээд далайн хүнс, далайн гаралтай хүнс тийм амьтны. Тэгээд сүүлийн үед торхоо их иддэг болчихсон тийм ээ. Амьтны гаралтай шүү дээ. Уураг дандаа уураглаг бүтэстэй. Ийм болчихсон. За ургамлын гаралтай уурагийн хувьд бол голцоо монголчуудын олон мянган жил хэрэглэжсэн ургамлын гаралтай уурыг данд юу ордог? Уулын зэрлэг жимсэнд ордог, намар болсордог. Нөгөө тошлоо, хад, улаан алзган, нэрс, үхрийнүүд, айнс, нохоон хушуу, нэрс тийм ээ. Энэ голцоо ороод идэг. А тэгээд дээр нь нэмэгдээд Монгол оронд ургадаг цөөн тооны ургамал, жишээлбэл мөөг, эрчим задладаг тийм ээ. Гэхмэтийн ургамлуудыг хэрэглэсэн бас одоогийн шиг олон тооны ургамлыг хэрэглэдэггүй байсан баг. Тэгэхээр ерөөсө бүх ижтэй жийлээ амьтны гаралтай уур, ургамлын гаралтай уур гэдээ ангилчихсан. Тэгээ амьтны гаралтай уургийг яадгүйхээр энэ шүлсийг дүүргэж гаргахын тулд амьтны гаралтай уургийг 45-аас 60 удаагийн жажилтаар, ургамлын гаралтай уургийг 35-аас 45 удаагийн жажилтаар бүрэн задлж чаддаг. Боёо энэ дотор байгаа шүлс маань бочиргаагаар дүүрээд амны хүн дээр рүү яах нь вэ? Чөлөөтэй асарна гэсэн үг. Асархаараа амны хүн дээр дунтраглагдсан хоол дэжлийг бүрэн болсруулад задлаад залихад бэлэн болгоно. За жишээлбэл аягтай хоолны дотор нэг хэрчим махыг аваад халбутахад 60 жажилна. 60 жажилтад аль хэдийн тэр махны нэхлгүүд задраад алга болчихсон. Яах нь вэ? Ам дүүр өтгөн шүлс болно гэсэн үг. За нэг 30 жажилт нараагаар. Үлдсэн 30 жажилт нь тэр ам дүүрэн шүлсийг л ажиллаад байх гэсэн үг. Тэгжээ тэр мах бүрэн гүцэд задралд орно. Өөрөөр хэлбэл залихад хотоодон дороо шууд
Одоодны хөвчлээ задраад бодсон залцсан эргэлтнийхэд бэлэн болно гэсэн үг. Гэтэл бид энэ махыг 20 юм уу 15 жилээр залгичихад хотоод нотор шүд байхгүй тийм ээ. Тэгэхээр эхлээд хотоод ч тэрийг задлах ажилдаа орно. Босруулах ажиллаа. Уу задлах ажилдаа орно. Тэгээд арай гэж хүчээр үтгэмээгээд 2-3 цагийн дараа задарсан хойно босруулах ажилдаа ороод ийм төвхтөө үйлллийг гэдэг. Тийм учраас монголчуудын дунд хотоодны өвчих байгаад гэдэг нь хоолыг зажлах магадсантай холбоотой үйлдэл байдаг. Тэгэхээр ургамлын гаралтай уургийг мөн адил 35-45 удаа жижилж хаад энэ шүсний бучраатар шүс дүүрээд амны хөндөр асгарна хоол бүрэн босрлоо гэсэн үг. За ингэсээр бид шүсний бучраагаа гэмтэхгүй өтөл хөгшин болтлоо асалтлаа өтөл болтлоо шүсний бучраа эрүүл байхад гэдэг. Шүсний бучраа эрүүл байсан тохиолдолд одоо энэс доош бүх бучирхаанууд хэзэж гэмтдэггүй. Ерөөсөө яагаад гэвэл энэ бүх дотоошгүй бучирхаан үүд хаалга нь амны хөндөд байдаг. Хоолоо дамжиж орж байгаа гадны одоо бид мэдэхгүй шүү дээ. Агаарт төчнөө төрлийн нэм бактериуд байгаа. Бичлэг мэтнүүд байгаа. Энэ бүгд чинь хоолоор дамжиад ороход шүс хамгийн түрүүн задлж өгдөг. Яагаад 45-аас 60, 45-35 жижигс гэхээр энэ 60 удаагийн жижилтаар 45 удаагийн жижилтаар өөр хоорондоо огт төсгүй өөр өөр 45 юм уу 60 тус шүс гардаг. Нэг нь хор задал, нэг нь уурыг задал, нэг нь жихэр задална. Нэг нь өөх тос задална. Нэг нь болохоор шүдний паланг гэлтгар цагаагаар нь хадгалах үүрэгтэй тус шүс гэдэг. Ийм олон төрлийн өөр өөртөө огт хамааралгүй өөр тус шүс гарч байгаа учраас энэ бүх тус шүсийг л амны хөрөн дээр унах хэрэгтэй гэдэг. Энэ шүс унснараа гүйсэн бучраас гарч байгаа хорыг тэтгэж өгдөг. Тэгэхээр мэдээлэл гүйцэд ороод ирлээ 60 ажилтаар гүйсэн бучраас гарсан хор хайчихгүй хэр хоол тэжээлт төр байгаа хүчлэг зүйл буюу хорыг очиж задлж сарниач өгдөг. Ирчмийн. А тэгж чадаагүй дутуу зажил залихад гүйсэн бучраа хор нь өөрөө ялгарч гарч ирээд задлах ажил байхгүй учраас шууд эргээд цус нь шимгэчихдэг. Цус нь шимгэчихээр цусны урсгалаар гүйсээр байгаад зүрх нь яах нь вэ? Зүүн талын хоёр савлгын хавхлага бай. Энэ хавхлагыг очиад гимтэчихдэг. Дутуу хагчдсаар сориулжод. Тэгээ цаашаа ингээд цуцсар урсч явсаар байгаа таа наач хөөхөр нөгөө гарын сарван дээр очиод нагуусан булчирхаа хорчин энд очиж суучдаг. Жижиг өнөөдөр очиж суучдаг. Үйний ясны нэхлэг идүүд төр. Тэгэхээр байхсгүй газар очиж суучсан учраас энэ үе өрөвсгэд улаагаад бондоогоод өвчөө ороод халуураад юм атгаж чадхаа болж идэг л дээ. Тэгээд ерматоидны поляритит гэдэг нь чинь энэс бот. Тэгэхээр зүрхийн хоёр ав савлгын гэмтлийг имчлэх гэвэл өвчлөхгүй бай гэвэл үйний хэрх өвчнөөс урсан сэргийлээ тэр хурдан идэгэ гэвэл ганцхан шүсний бучирхаа зөв ажилуулад ажилтаа зөв хийчихвэл энэ өвчин идэгчээд. Хэрх өвчнийг ажиллаж идэгэдэг юм. Тэрнээс тарэ ээж, пенцлийн ээж, антибиотик гэж идэгэдэггүй. Хэрх өвчин үүсч байгаа шалтгаан шүсний бучирхаас ялгарч байгаа шүс дутуу ялгараад тэрнээс гүйсэн бучирхаас гарсан хор суц руу ороод биеэр дамжиж эргэлтэхээр ийм өвчин үүсгэдэг. За тэгэхээр сая бид нар шүсний бучирхаан дээр нэг өвчин ярьлаа. Гүйсэн бучирхаа дээр хоёр өвчин ярьлаа. Зүрхний хоёр хавтад тохлог үйний жижиг үйний хэрх өвчин гэдэг. Жижиг үйний хэрх өвчин хүндрэхээр яадаг вүлээ? Хорооны үйнүүд үзүүрээс ингээм болторчдаг. Бүр эргээд хажуу дээр гарчдаг гэдэг. Юм атгаж барьж чадхаа явчдаг. Тийм хүндрэлтэй болчихдог шүү дээ. Тэгэл дааврын имчилгээ хийх нь ч зөндөө имчилгээ яач болдгоо ч. Одоо энэ Монгол ч юм уу дэлхийд аваа ревматизмын эмчнэр ревматизмын холбоог зөндөө олон холбоо биш үү. Тэгсэн мөртлөө эн чинь өөрөг дандаа орчин цагийн шинжилгээний эмдгээр суур дэвсрээ хийж явдаг үйл ажиллагаа хийдэг эмчнэр учраас энийг мэддэг учраас идэгэж чаддаг. Одоо л үр дүн байхгүй мухардын байдалд оруулаад гацаал ханурагд идэг. А монголчуудын хувьд хэдэн мянганы өмнөөс энийг мэддэгээс учраас сайн зажлаа гэдэг. Энэ зажилдаг энэ уламжлалт чинь ерөөсөө 19-р зууны 40 40-ийн дон хүртэл байсан юм биш үү?
Монголчууд нөгөө суурин амьдрал хот суурин балгад барьж ингэж нийсэл ингэж өндөр байшин барьхаас өмнө хүн болгонд ажилддаг байсан. Тэр үе хүмүүс насныгууд хүүхдүүдтэй одоо өөрөөр хэлбэл манай аав ээжээс хэлэх нь шүү дээ. Чи юунд нь яарат байгаа юм бэ? Хоолоо сайн гүйцэж ажиллаж идэх чээ гэдэг нь яг энийг цаад нарийн өчрийн мэдхгүй байсан ч гэсэн за ажиллаад идэхгүй чи ирүүл байх шүү гэдгийг л ойлголоод байсан баг. Энэ чадамж. За, хоёр дахь хүн хоолоож ажилласан дараагаар энэ гүйсэн бычаг чи өөрөө яг амны хөндөр байга хоёр том юм харуул юм байна. Гаднаас хоолоож ажиллаж орсон муу юм болгоны яах нь өөртөө шүүгээд авчдаг. Тэгээ тэр муу юм нь хитгий ихтгэрээ өөрөө өрөвсөд улаагаа томроод идэлчихдэг. Шүүлтүр. Тэгэхээр тэрийг тийм болтон хүнд байдалд оруулах өвдүүлэх хүнд бол яадаг вэ гэхээр хүн хоолоож ажиллаж ирсэнхээ дараагаар аягад нь долоодох. Аяг долоохоор энэ хоёр гүйсэн бочгоо чинь хилний угын дээр байдаг. Өөрсдөө хөдлөж чаддгүй. Хил хөдлөж байвал тэр хоёр гүйсэн бочгоо хөдлөөд агшаа дотроо байгаа юмыг хөөгөө гаргачихдаг. Тэгээ хоол идээд хорн гүйсэн бочгоо дээр цугалчаар аяг тагшныхаа яраалыг сайн долоо гүйс долоосны дараагаар тэн дээр суусан хор яхна буцаад агшаад гарчихдаг. Ингээд өөр өөрөгөө цэвэрлэж гаргахдаг байсан. Би нөгөө Пержуаскигээд Орсын генерал байдаг шүү дээ. 100 жилийн өмнө Монголоор явахдаа монголчуудын тухай бичсэн нийтлэлийг олж харлаа л да. Яама өвгөөгөө заван ус сууч ёстой. Аяга маяга угаан гэж байдгүй. Хэд тол хоолоод бай, хэд толоогоо л өвгтэй хийчтэй байлээ тэр. Уутан тэгэхэд ёстой заваарсан ус уудаг шүү дээ. Аяга маяга угаан гэж ёстой. Түүхэнд байхгүй нүүр угаад яг хүмүүд тэр гэсэн байгаа шүү. Тэгт яасан байх нь вэ? Нөгөө цаад нөгөө тэр биеэс хор залуудаа харгаан мэдхгүй над өнгөц харчаад уу энэ зтой заяагүй тэнэг бүдүүлэг ардцуучвал гэсэн байгаа юм да. Усан дордгоо, гол дордгоо, өсөө угаадгүй яг цаад нарын өвчрийн өрөөд байгаад хамгаалсан байхгүй гэсэн. Толгоогоо угаасан ч савар устгаад хол очиж, олоос очиж хол очиж, нуураас хол очиж угаад тэд бол өсөрч ороод бие ингээд угаачдаг ард хүн бид бол уулуусаа хайрладаг тийм ээ. Ийм л ард хүн байгаа юм да. Тэгэхээр тэр нөгөө ахуй ёс ёс заншлын ялгаа гэдэг тэр соёлын ялгаа гэдэг тэндээ харагддаг. За тэгэхээр гүйсэн бочраагаас өвдөхгүй байх гол арга нь бол ерөөсөө аяга толох. За гэтэл орчин цагт нөгөө суурь амьдрал шилжчихэр монголчууд яасан бэхээр суурь амьдралтай монголчууд нь аяга гэхээсээ илүү нэг сонин сонин тавг ч юм уу сэнжтэй аягийн хүн хэл хүрэхгүй юм хаал иддэг болчихсон шүү дээ. Тэгэхээр их төвхтөө нөх хэлний үзүүр аяганд төрөхгүй. Тэгэхээр тийм асууд яадаг вэ? Баян асуулт хийх хэрэгтэй гэж. Ямар асуулт хийх хэрэг? Хилээ гаргах. Хилээ хэдийч нэл урт гараад чадна гүйсэн бочраа агшин гэсэн үг. Дотор байгаа юм дээрээ явж шахаж аргана. Тэгэхээр хил гаргадаг засгал нь хилнийхээ үзүүрийг хамрынхаа үзүүрт айлуулах төхүүлэх. Хилнийхээ үзүүрийг айлуулах доод ирвэндээ төхүүлэх. Хилнийхээ үзүүрээр хоёр талынхаа жавжийг дотор талаас нь бөмбөр дээр нүдэх. Хүчтэй. Тэгэд энэ асуулт энэ дасгалыг одоо хийгээд үзтээ хийгээд үзэхэд яг нэг гүйсэн болчихыг харалтаа хөндөрүүлж ивэл та нарын гүйсэн болчихыг архаг юм уу цочинг байдлаар өрөвсцэн байна гэсэн үг. Тэгэхээр энэ дасгалыг та нэг 15 20 минутанд үржлээ хийчихэд сүйдээ энэ өвч өөрө халуун болчихд. Ягаад гэвэл гүйсэн болчихыг дотор байгаа хорог яах нь шат гаргачлаа гэсэн үг. Тэгэл өвчлөх өчтдэг. Ийм амархан арга. Тэгэхээр хүүхдүүддээ зааж өгөхөс гадна бид яах вэ гэвэл монголчууд эн чинь шин юм биш. Дөнгөж 50 60 70 жилийн өмнө мартагдсан юм. Тэгэхээр хамт суугаад хоолоо идэхдээ хоол ид хараг барьлах нь шүү дээ. Октоос ярихгүй. Гэрээ идэхдээ тэнд хоол хийж чинь цөмөрөө ингээд ширээгээ тойроод ч юм уу ингээд цуураа суучих нь шүү дээ. Аяга тойроод. За тэгчэл тэр гал дээр хоол пүргээл сонсогдох нь байна. Дуу чимээг нь сонсоод тийм үү. Шүлтөө хоол уу шүлгүү хоол уу ч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл хуурга шараад байна уу юу хийгээд байна тийм үү тэгжээд л өндөрөн цоргоол ирнэ тэгээ очиход харна харахаар төлөхийн хоол уу сайхан хоол уу гэдэг нь харагдана ингээд анхнаас хоол идэхтэй нөгөө хоол идэх дуршлаа хөдлөх юм штэ тэгээд аяглаа тавьчихна хараад тэгээд ээж халбаараа аваад шүлийн амсна амтлаад ингээд талуу юм уу хүүт юм бариад бүх 5 мэдрэхүүгээрээ тэр хоолдоо мэдэрч идэх юм штэ тэгээд идэхтэй октоос хоорондоо ярихгүй гэдэгс гэж монголчууд хэрүүлэтсэн юм шиг огт ярьдгүй аяхта хоол хараад идэх. Ягаад өхөө нөгөө ярихаар ажиллахаа магчдаг учраас дуг дуугүй хоол айтдаг. Тэгэл жаар махаар оруулаад ажиллаад гурил оруулаад
45 ажиллаад ингэсээр байгаа нэг хоол, аяг хоол нэг 15 20 минут орчим лиддэг байсан шүү. Яарахгүй гэр. Ингээд хоол яг хоол бол шингэдэг. А тийггүй одоо яаж нөхөл зурх тарангаад идэл компьютер харангаад хоорондоо яриад идэхээр юу идж байгаагаа мэдэхгүй баах юм идчихдэг. Тэгээ нөгөө нэг жажилт байхгүй учраас маш их хоолд орчихдаг. А зажилтын үрдэнд яад вэхэр одоо шинэ бид нэг аяг хоол орой идж байгаа бол ингээд ажиллаад тэгэхээр талын л бардаг. Талын хүргээд цаашаа бархаа авчдаг. Тэгэхээр яаж энэ цаана эдийн засгийн хэмэлт үүсэх. Тав амбултай л өдөр болгон хоёр аяг хоол илүү хэмнээд байхаар сарын дараа, хагас жилийн дараа, улирлын дараа, бүтэн жилийн дараа яах нь өчнөө дээр хоол хэмждэг байхгүй. Тэгэхээр тэр хэмжээний мах тэр хэмжээний гурил ногоон хүнсний бүтээгдэхүүн хэмнэгдэн хий дэмий яах нь жорлонгийн суулт руу гарахгүй гэсэн үг. Хоёрдугаарт биеийн өтгөн боож хадгалахгүй гэсэн үг. Өвчин тэхгүй шүү дээ. Тэгэхээр жижилт гэдэг бол ерөөсө өрчгөө хүрдийг хурдны эрхтнүүдийг ирүүлэл хамгийн гол үндэс арга. Ата шүтгүүл хүмүүс ямар төлгөөх вэ? Шүттэн болж ажиллах чинь тийм үү? Шүтгүүл хүмүүс яа. За насны ирэхэр ч юм уу тэгээд одоо ингээд шүт унаад улаан хөл хөлдөг шүү дээ. Энэ үед яг ихэр хоолыг хүлхэх зориулаад сайн босроо чанаадаг. Тэгэхээр зажлах хүлхэх хоёр адилхан шүсний уучраад байгаа шүлсийг ялруулдаг. Тэр зөөлөрцөн махыг амандаа игээд эмээ өөнөр яах нь. Ингээд жар хүлхэхэд алидийн шүсэндээ босроод зунгаарлаад ам дөрөв шүс болох нь шүү дээ. Тэгэхээр тэр шүс яаж гадаг юм бэ? Ерөөсөө ирүү хөдлөж байгаа үед л гардаг. Та нар санаж байгаадаа настай хүмүүс ялгүй юм энэр аяныхаа ёроолд хатуу харуулъя гэхэд цайгээл угаад идэх. Тэгэл одоо өмнө 30 хоног дааруулан зөөлөрчгөр яадаг үлээ. Хагас түн шүү дээ. Гараад ирээд бага угаар хоож хагаад хүлхчихдэг шүү дээ. Буур буур гэд хүлхэд идэх. Тэр чинь нөгөө хатуу харуул эрттэй хүртэл нөгөө өөрөөхөө шүсний уучраа зүв ажиллаж байгаа хэрэг байхгүй. Тэр тийм хүмүүс хоолын чанжигтөө махын бүр одоо юу гэдвүлээ? Ялц. Тий. Одоо амдны шууд задрах хэмжээнд нүрт болгож өгөх хэрэгтэй. Тэгэхгүй өөрсдөө идэх хатуу махыг өгчүүд өөрөөхөө залж чадахгүй. Залж чинь ходоодонд ороод ходоодны өвч үүсэн шүү дээ. За энэ зажилттай холбоотой бас нэг айхтар асуудал гардаг нь юу гэхээр бид нэг жатхан дөртөд хэдэг хоол идэхтэй. Жатаг одоо юу хиндэ нэг осны да хараал юм уу да хоол идэхтэй. Ягаад гэхээр бид дандаа өвөл болоход голцоо махан ич хэрэглэдэг тийм. Хүнсэндээ өвлийн ичээд олон мал гаргаад төхөөрч авчихад тэрийг өвлжингээ ичдэг. Гэтэл нөгөө малч нь өөрөө ухаан тамтай учраас яг ичийн цаг за маргааш тэр цусны малыг гаргандаа гэхээр урд чинь тогтчих тавьчих хашаанда тонгочоод бэлчээр л нөгөө зогтаад бүрхчин болдог шүү дээ аваад үлчээр тэр яад өхөр амьд амтай учраас дотроо яад гомдоод идэг эцэндээ иш чаавас төчнөө тоол гаргаж өглөө төчнөө литр сүүнгөө өглөө тийм ээ төчнөө ноосноо олоор хэлгсаа өглөө ингэж яах чинь одоо намайг идэгч гэжтэй гэдэг тэр сэтгэл байгаад байдаг балд бодол шүү. Тэгээ тэрэндээ яг ам тавихын тавтлаа хууртаад гүвэйлгүүдээ арайш намаа гүвэйлгүүдээ гэсэн бодол байгаад байдаг тэр амт. Тэгэхээр тэр бодол нь яадаг вэ? Игчдэг. Тэгээ сүулдэ зан. Шин нотлын төрөөс нь уржин төрөөс нь бяруу юм алчихлаа. Одоо намайг алах нь уу? Одоо юу гэдгийг тийм үстэ. Энэ бодол тэр амт нь байдаг. Зарим бүр хашаа даваа зүгтчих шүү дээ бүр алдуураа алгуулчихдаг. Тэгээ тэр бодол махан шингэчхэрээ чатаг болчихдог. Тэгэхээр бид чатагтай махыг идэхээр яах нь вэ? Зүгээр махыг идэхээр өвдөд байгаа ус уучих ажиллахгүй, тэр өвдөд байгаа ус уучих чатагтай махыг ажиллахгүй гэхээр хор болох юм байна уу? Ягаад гэхээр хүний бие өөрөө уургийн бүтцтэй. Амьтанд өөр уургийн бүтцтэй, урмал өөр уургийн бүтцтэй. Тэгэхээр тэрийг хүнснэ гэдэг чинь 2-3 өөр төрлийн уург яаж ин ходоотонд ороод хоорондоо тэрсэлдэж шне гэсэн хугацаанд шингэтлээ 2-3 цаг. А тэр тэрсэлтэнд энэ хоол хүнсний маань уураг ялчвал бид өвдөд байх. А бид санд ажиллаж идэх юм бол ходоодонд орохоос өмнө амн дотроо
жарж ажиллаад нөгөө мэдээллийн бүгдийн задлаа хийчихсэн учраас огт мэдээлэлгүй ураг доошоо орж байгаа учраас монголчуудын нөгөө илгээний өвчин, цусны өвчин, хотоодны өвчин итгэх боломжтой болоод байгаа. За тэгэхээр жатгатай бахыг яаж идэвгүй бас л жажиж идэх гэсэн үг. Амны өндөш үсээр бүрэн гүсэл босрол дууссан дараа тэр махны өөрийнх нь уургийн нэхлгүүдэн задар дууссаны дараа уургийн задарчхаар тэр дотор хадгалагдсан тэр гомдол хорсол өшөө авалт давхар задарчдаг. Тэгэхээр тийм юм гэдсэн хүн ирвэл зүгээр бодсон салцаанд нөгөө уургийн задраад ороод дотор авчихна гэсэн. Ийм боломжийг олгодог. Тэгэхээр монголчуудын одоо бидний өв гүцэг дээдсүүдийн тэр одоо мэдлэг тийм өндөр байсан байна шүү дээ. Хоол иж ажиллаж идэн дараад нь аяга долоо. Төрөө хичээлээр хэлсэн шүү дээ. Айлд ороод аяга өгөхгүй бол цай чийж өгдөггүй, хоол ч идэхгүй. Тэгээд сууж байгаа тавсаа дээрээс нь амсаа гарахаас өөр аргагүй болт гэж. Перцовскийн дээр бичсэн байл шүү. Тэр муухай аяга гаргаж ирчихэд идчихэд долоогоор буцаагаа төв хүртэл чи юм гэж. Байгаль нь эрүүл ивчэн тэр үнд муухай харагдах нь ямар гамаа байсан. Хүн л эрүүл байгаа тийм ээ. За ийм учир утгатай болчихын шүү. За тэгэхээр дараагийн арга хэмжээ нөө болчих хаа. Бамба болчих хаа. Бамба болчих хаа. Бамба болчих хаа шүүрэл бас чухал үүрэгтэй. Бамба болчих хаа шүүрэл яг өөрийн байдлаараа ялгараад бие дэргэлдэж бодсон салцанд оролцож чадахгүй бол бас хор болчихдог. Тэгээ бамба болчихсан хор биер гүөхөр яадаг вүлээ? Нүд бүлтэн, их хөлсд амархан хөлөрдөг болно, нүур улайдаг болно, зүрх тэлсдэг, даралт ихсдэг, нойр муутай, хөлрөмтөх ийм шинжилгээ гардаг шүү дээ. Бамба болчихсан хор биед гүөхөр. Тэгэхээр бид хэрв хоолыг зажлаад идэх юм бол гүйсэн учраа бамба болчихсан хоёр хоёулаа өвдөхгүй. Заримдаа одоо тийм өвчин болж бомбо очихаан шүүрэн илүүдсэн юм лээ гэд хаалгаа хийгээд томорцсон байна. Хавдар урах бомбо хавдар болсон гэх тэрийг бүрэн яах нь шулаад авчихна. Тэгэхээр огт шүүр ялгархай байж байгаа. Тэгэхээр авцсан хойно дараад нь за одоо танд байхгүй болсон болчихна гэж оронд шүүрлийн тодорхой хэмжээгээр өгж байгаа шүүгээр хуураад яах нь. Бахан даавар уулаадаг шүү дээ. Та өдөрт тэдэн миллиграмм л уугаарай. Насан туршдаа ухна ш, ягаад гэвэл даавар ялгуулдаг болчихыг нь аваа хийцсэн учраас. Тэгэхээр хоолыг зажилж иддэг хүний бамба болчих хайдаж өвддөггүй. Бамба болчих хавдар тусахгүй. Бүр. Агт зарим хүмүүс нар бамба болчих шүүрэл нь хит багчдаг. Тэгэхээр яг нь бас нэмэгдлэр бамба болчих шүүрэл гаднаас нь уулах юм ш. Тэгэхээр энэ айл айл тохиолдол хоол зажилж иддэг хүнд гардаггүй. За яг бид дараа нь тусна ярив. Эдгээр булчир хануудыг аваа хайцсан хүнд ямар эмгэг өөрчлөлт гардыг тэдрэ бид нар яаж засч гэнэ. Одоо Монгол дунд судалт дээр гарсан монголчуудын эртний ангаах ухааны сургаалаар бамба булчиргаа ахуулц зүнийг яаж хордлогоос хараад засч гэнэ эмгүүгээр гэдэг ярьж их тусна. За одоо бол доошо. За ингээд сэрээ булчирхаа гэдэг. За сэрээ булчирхаа хүүхд төрсийн дараа гар үзэндээ шүүрэл нь багасаад маш бага хэмжээнд үрчдэг. Тодорхой үүрэг ойл гүсдэг байждаг. За нойр үлчирхаа. Нойр үлчирхаа бол монголчууд нь бас нэлээд илүү тохиолдог өвчин. Нэг төрлийн уурга, нэг төрлийн шүүрэл нь хоол ижилээр орж исэн амтны болон ургалын галтай уургийг задлахад зорцуулагддаг. Нөгөө төрлийн шүүрэл нь хоол дундан дээр энэ орж исэн нүүрс ус буюу чихрилэг бодисуудыг задлж илгэнд нөөц байдлаар хураадаг. Ийм үрэгтэй. Ийм үрэгтэй. За, уургалын бүтцийг задлагдаг булчирхааныхан шүүрэл нь хит ихсчих юм бол өөрөө өөрийгөө гимтэйгээ чанаад эхэлдэг. Хор учраас, хүчтэй учраас. Тэгэхээр нөгөө нойр учраа өөрийн чанаад хайлуулад ирэхээр маш хүчтэй өвдөлтөгөөд тэрнээсээ болоод яадаг уу? Заримдаа үхэл төрдөг шүү дээ. Байнга өвдөлттэй болдог. За, гэтэл энийг жижилтаар зогсоож болох нэ. Чихэр. За одоо цагийн анхны хэмжээгээр ерөнхийдөө 4-6 ммол литр цуснах чихрийн хэмжээ 4-6 ммол литр байгаад байх юм бол энийг хэвийн хэмжээ гэж үздэг. А энээс ихсээд явчих 6-аас ихсээд явчих юм бол чихрийн жижиг өвчин тусчээ. Нойр улчханд байдаг чихэр задлагдах шүүрэл чинь
мам ясараа ялархаа байжээ гэж үздэг. Тэгээд яг гаднаас өдөр болгон өндгийг атгаж чихрийн хэмжээ шалгаад 6-аас их байх юм бол тариа тарьдаг шүү дээ. Энэ сүлийн гэдэг тариа тарьны эсвэл ийм байдлаар уудаг. Тэгэхээр энэ аюулт өвчнөөс салдаг ганц аргач нь хоол гэж ажиллаж идэх арга. Ерөөсөө. А хэрэв бид нар өнөөдөр гэрийнхэндээ найз нөхөдтэй, эхнэр нөхөртөө, аав ээжтэй, өөр хүүхдүүдтэй энэ аргыг заагаад өгч юм бол бид өрчмөн өрдний өрднөр өвчнөр огт өвчлөхгүй байж чадах юм ба шүү дээ. Ерөөсөө л гол үүд нь шүсэндээ л байна, шүсний болчих, ажилтанда л байна гэсэн үг. За тэр юуны талаар нэг товчхон нэмэт хэл чинь чихрийн хижин өвчний талаар. Анач. Цус орч байгаа. Ингээс цусны дүрстэй элементүүдэд явж байгаа. Урсаа явчихдаг. Тэгэхээр цусны дах чихрийн хэмжээ тэр хэвийн хэмжээнээсээ ихссэн тохиолдолд энэ цусны эсүүдийн газар бүрхүүл дээр байгаа бүрхүүл дээр чихрийн хэмжээ ихсэтдэг. Энэ ингээд ер нь тойр яхна уу? Цусан давхрахтаа чихрийн давхрахтаа болох нэ дээ. Тэгэхээр эн чинь өөр хоорондоо ингээд наалдаад эхэлдэг. Цусны элементүүд. Тэр битгий хэл судасныхаа хан дээр яхна уу? Очоод наалддаг. Хэвийн үед ингээд цусны хажуудтай урсаж байсан эсүүд чинь замын хөдөлгөөн дээр л огт хөвжрөлгүй урсаж шít. Бие бинтэйгээ зогцоод наагур цагаараа эвэндээ ороод. Гэтэл ингээд чихрийн хэмжээ ихсчихээ зэрэг хоорондоо юм цусны хан дээрээ наалдаад хэсэг бүлээрээ бацаад хөвжрөл үсгээд эхэлнэ. Тэгэхээр энэ үед юу үс төгөр чихрийн шижиг өвчний хүндрэл буюу судасны бөглөрлөгдөв ч үсэт. Голцоо доод өвчнөөсөө эхэлж бөглөрөд эхэлдэг. Тэгээд тэр бөглөрлийг судлаж чадаагүй болохоор өвчээд тайрхаа сураах болж эхэлдэг. Мөчийн тайрна, гидсийн тайрна ингээд тайраад эхэлдэг. Суд цаана бүгдэрсэн байт тэр тайраад эхэлдэг. Тэгэхээр энэ бол өөрөө эмчилгээний шалгарсан төгөл дээр арга биш. Радикал арга биш. Тэгэхээр энийг зохицуулах арга юу гэхээр эндээс ялгарч байгаа тэр чихэр задладаг, чихрийг задлаад илгэн давячаад нөөцөж хураадаг шүүрлийг хэвийн хэмжээнд ялгаруулах хэрэгтэй. За тэгэхээр энэ содор дээр байгаа Монгол онц содор дээр нэг юм сонин эсвэдэг гинжин сүулт гэж хэлсэн. Гэх гонжи суугатын гинчиг сүултэй эсвэдэг. Маш урт. Энэ өөрөө энэ урдлын хоёр хідэн дэгрэний хэд тосомчтойгаар цусны дотор уусч явахдаа цусных нь өөрийн дүрст эсвэлээс хэд дахин илүү хурдтай урсдаг. Маш хурдан энэ дуур ингээд шумаа гараа авчдаг. Тэгвэл хаагур судс урсан байна тэргээр урч өнгөрөхдөө энэ өөрийнхөө ард ширж байгаа гинжин дээр бий дууж байгаа бодис сэтгэлийн бүх мэдээллийг хулаад авчдаг. Энэ дандаа мэдээлэл зэн гэсэн үг. Маш хурдан ингээд тэгэд эргчихэд тахинд очиод мэдээлэл өгчөөл цэвэрлээ буцаад ашиг урсна. Дорш урсан дахиж бүх мэдээлэлээ авалт дэше гараад. Маш олон юмс өгдөг. Тэгэхээр өвгөр тарих яах нь вэ? Мэдээлэл олж авах нь. Аа, хөлн тийм үйл явдлуудад байна. Аарцгийн тийм үйл явдал, өнгөвчн тийм үйл явдал гэх мэдээллийг тарих аваад өөрөө зохицуулаад яваад байдаг. Гэтэл энэ төгжрөл бөгдөрлөө болмаас энэ ондор хурдтай гүйж очиж мэдээлэл өгөх байчдаг. Тахид мэдээлэл очих байчдаг. Зарим үед энэ гинж яах нь вэ? Өө судсны ханд наалда тасраад үлдчихдэг. Тэгэхээр дутуу мэдээлэл очоод дахинд. Тэр нь юу болж байгаа хөөхөр нөгөө нойр учраас ялгарч байгаа чихэр задладаг тэр шүүрэл чинь хэвийн байгаад байна гэдэг мэдээлэл дахинд очоод ирнэ. Мэдээлэл ирэхгүй хахаар эмгэг мэдээлэл орж ирэхгүй болохоор нөхдүүд хэвийн ажиллаж байна болж байна гэдэг бодол дахинд үсэтдэг. Тэгэхээр нөгөө энэ шүүрлийг илүү ялгаруулах чадхаа байчдаг. Монгол хэвийн байгаа чинь хооч. Энэ өвөл явц хэдэн жил доорт 4-5 жил үргэлжлээд ирэхээр тарих яадгүй. Тархинд байдаг. Одоо энэ шүүрлэг зөксүүлж яадаг ис бүр унтаа айдалд орчдөг.
Бүх юм хийм байх, бүх юм сайхан байна. Гэсээр бас үлдээ юм татдаг. Энэ ч гацсан хэвээрээ, энэ төгжирсэн хэвээрээ, энэ шүүрэл ялархай байждаг. Тэгсэн нөгөө мэдээл очихгүй болохоор нөгөө юм унтаа төхөр бүр таг болж байгаа. За ингээд чихний шижиг өвч хүн дэрч байгаа юм дэр. Тэгэхээр одоо цагийн ана ухаанд хэрэгжилж байгаа арга энэ чихрийн задлалт элементийг шууд цоц руу шахаж өгөөд тэгэхээр энэ цоцон дотор байгаа чихрүүд ч нөөрэө задардаг. Задардаг. Ахмад механик задлж өгч шүү. Жамсаар юмш. Гэр ихсгэр нь хийгээ задлаа тэр үн хэд нас тоо. За 40-д мэдээд 80-90 хүрлээхэд 80-90 жил өдр болгон өөрлөгөө инсулин шахах юм шүү. Эсвэл уух юм байна. А Монгол онохонд анохонд яа заадаг вэхээр ерөөсөө энэ хүний энэ унтцсан эсэ сэрээ хийх заадаг. Сэрээ. Энэ сэрэх юм бол зөвхөн нойр уулчхан чихэр залдаг шүүрлээс гадна бусад бүх шүүрлүүд хий хэмжээнд ялгараад эхэлнэ. Тэгэхээр энийг сэрэхийн тулд монголчууд өлсгөх арга хэмжээ авдаг. Тархийг өлсгөх. Мацаг барих биш шүү. Мацаг барингууд биеийг бүтнээр нь өлсгэж байна. А энэ тохиолдолд зөвхөн тархи өсгдөг. Хүний биед хүчил төрөгч болоод чихрийг хамгийн их хэрэглэдэг хэмтэн бол тархи. Тэгэхээр хоол тэжээлэл нь чихрийг хорчихдаг. 1 сар, 2 сар, 3 сар, 4 сар, 5 сар, 6 сар хагас жил. Огт чихэрхгүй хоолно. Тэгэд ирэхээр нөгөө чинь чихрийг дутагдаад ирнэ дээ. Тэгэд гэдгэн өсөж сэрдэг. Юу болох нэг унтсан ширгээгээд нэг баатар босч ирдэг шв. Уул аднараа тэр шиг энэ сэрэхээр үгүй эн чинь юу болчих вэ яач вэ гэж сэрэхээр хайл хэдийн бүхэд ажиллагааны замбраагүй болцсон байдаг. Тэгээс эргүүтээ оо энэ юу болов аливаа чинь хаашаа гарын дод зөвчрөл мэдээлэл авахсан чинь оо байл хэдийн тэр доо паангийн хөөтүүд бич нь айцсан байдаг. Тэгээ багш нь сэрэхээр яах вэ? Аливаа чинь энэ цуу наашаа чинь ингээд юм цэсэнд орлоод нөгөө шүүрлийн ялвар өгөх зэрэг заавал инстэ тарихгүйгээр цундах чихрийг шууд задлаад илгээн турааждаг. За ийм үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэгэхээр мацаг барихтай хамдуурч юусоо болохгүй. Тархийг л өсгөх буюу огт чихэргүй хүнс тухайн өвчнийх нь байдал хэр өгдөрч үү? Дөнгөж эхэлж гэн үү? Эд явцтай байна уу? Өгдөрч үү? Гэдэгээс хамаарат тодорхой хугацаагаар чихэргүй хүнс хэрэглэвчдэг. Тэгээс ирчихэн сэрэл бол үйл ажиллагаа хийгээд эхэлнэ. Танд их эмлэг томлого яваад байгаа шаардлага байхгүй болчихдг. Ингээ зөвхөн. Тэгэхээр энэ нойр улчирхан хувьд бол ялангуяа чихрийн шиж өвчнөө хувьд бол уг хүний төсөл төвчээр л хамгийн чухал. Октоос өөр юунаас ч хамааралгүй. Тэгээд жагжаад идээд аягаад л очоод төвчөртэй байж хаал хүлээх л хэрэгтэй. Гэтэл 4 сар 5 сар сайхан чилит түлээгээд чихэргүй хоол идчихэд гадаадад зугаалж явснаа нөгөөмөө шарсан дахиаг нь усчих нь шүү дээ. Тэр чинь яадаг вүлээ? Эхлээд чихрийн уусмаларын гаднаас нь ялбайтал нэл нэлж байгаа шаардаг шүү дээ. Тэгээд нөгөөдх нь мартцсан мах юм чинь дот уучдаг гэтэл чихэр нь ялцсан байдаг. 5 сарын ажлын үр дүн тэр дороо унаа байхгүй. Дахиад сэрэхгүй нэг л чихэргэлдсэн учраас дөнгөс сэрж чадчихсан эс дахиад унтаад өг. Дахиад хүнд өчөр 6 сарын туулахаас өөр харахгүй бол. Тэгээ ийм л үйл ажиллагаа явагддаг. Сэрэх хэрэгтэй болж. Сэрэхээр яах вэ гэхэд энэ эс чинь энэ дасарсан байхад эндээс нэг эс дахиж орж ирээд өөрийнхөө чирж байгаа мөртлөө өөрхийн амтан яах нь вэ? Өөрийнх нь муртачаа. Энийг шууд эндээс нь авахд хүчдэг. Хоёр сүлттэй. Яагаад гэвэл эн чинь өөрөө эзэндээ тархинд аяга үнэн чирэх эс байгаа юм. Тэгэхээр хавд дайрлсан бүх тасарсан сүлүүдийг аваад авчдаг. Ингээд тархинд аяач гэвэл мэдлэл өгөөд итдэг. Гинжин сүлт эсэд энэ нэртэй. Шудраг иргэн байгаас. Тэгээ энийг сэрэх хэрэгтэй. Ингүүл итгэн. Гинжин сүлт эс их байдаг уу? Их. Ганцхан эс хүүгээд байж ямарч мэдлэл очихгүй шүү дээ. Тэгээ өөрийнх нь хурд энэ урдлынхад хөлн дэгрэнд байгаа. Ямар сандаа цусны улаан яс цагаан яс ирэх хурд таа байх. Хэд ирэхчдэг нь орд ирсэн. Бондоор шилээд явчих. Сэлэгтэй бүх үед цус байгаа урж байгаа цус байгаа газраас бүх мэдээллүүдийг өөртөө химээрэ шингээгээд авчдаг юм хэрэгтэй. Энийн ач тусаар л хүн өгдөг. Хаана юу болж байгаа болохгүй. Тарих хэдий хатан гэршаал унтаад л байна.
энэ яах нь мэдээллүүдийг оцсон ч гэсэн босруулах чадвар дийлэх юм байна. Хийл энэ нөхөрлөлт зүтгэд байдаг тэнд толгой компьютер ажиллах байна. Тэгэхээр чихрийн шийдтэн үедгийг бол ингэх ёстой гэдгээр ойлгох хэрэгтэй. Төвчээр байх хэрэгтэй. Тэгээд дээр нь хүчин зүтгэл буюу жайжилт байх хэрэгтэй. Чихэр гэдэг чинь данд чихэр гэсэн ойлголттой биш. Нүүрс ус бол задарч байгаа тэр бүх бодисыг хэлж байна. Урдлын хичээл дээр ярьсан шүү дээ. Давсан дээр ярьсан баха. Хүн монголчууд хоолыг давсаж иддэг үү гэж. Газар, газрын дор хөрс, ус, энэ дээр байгаа буулаг шанд, энэ дээр ургасан өвс ногоо бүгд яаж байна? Хужиртай хөрсөн дээр ирдэг шүү дээ. Хужир шууд хөрсөн дээр. Тэгэхээр энэ ургасан өвс ногоо ч өөр тэр шороо хэм бий буюу давсдаг хужирлаг шин чандрыг өөртөө агуулчихдаг. Энийг бэлчээрийн мод идээд явахаараа зэрэг өөртөө тэр шороо хэм буюу давс хужирыг махандаа шингээчдэг. Тэрийг бид нар идэхээрээ өөрсдөө хоногийн хоолны хэрэгцээний давс хужирыг хангачдаг. Одоогийн бидний нэмж идээд байгаа бол сайн дураараа амиа орлоод байгаа суучудаа бид нар чинь хэдэн албагүй чихэд байгаа чинь. Тэгэхээр энэ давсны хэрэглээг махнасаа аваа сурчхаар чихрийн хэрэглээ байхгүй болчихдг. Өөрөд давсны хэрэглээ дагаж чихрийн хэрэглээ өсөж идэх байхгүй. Тэгэхээр бид хоол цайндаа хичнээн давсгүй хоол цай хэрэглээс урчна. Ялангуяа өвдсөн үедээ тэр үед дагаад чихрийн хэрэглээ өөрө буучдаг, алга болчихдг. Тэвч харганы. Тэгээ хэлсэн шүү дээ. Ерөөсөө насан турсан монгол хүн гэж би дандаа монгол хүн гэж яриад байгаа шүү. Монгол газар байгаа, монгол уурай эсвэл монгол хоол, ус, эдэш, агаарыг орцуулж байгаа учраас чихрийн хэрэглээ бол тэр ууланд ургасан зэрлэг жимс буюу нарны химээр дээд зэргээр хансан улаан өнгөтэй жимсийг гарынхаа нэг ялган дээр тавиад тэгшлэхэд л тэнд үлдсэн жимс бол нэг өдрийн монгол хүний чихрийн хэрэглээ. Тэнд байгаа чихэр. Тэгэхээр би чихрийн хэрэглээг ханаас авч байна. Нарны химээр гүйцэд хансан уулын зэрлэг жимсээс авч байна. Улаан алцам, айнс, украинууд, нэрс, хад, тошлоо өөр улаан өнгөтэй ямар жимс байдгүй. Энэ бүгдээс чихрийн хэрэглээг авчдаг. А давсныхаа хэрэглээг малын хамхнаас авчдаг. Ингээд болчдаг. Ард юм баггүй. Цагаан гурил гэж нь өөрөө тэр чихрээ цартуул шүү дээ яг үндэ бол. Яг шинэ төцүүдийн шүүгээд ялгаад авчиж байгаа. А ачир дээрээ бол тэр чинь хүнсний хэвэг буюу эсвэл хоёр дахь гурил чинь хамаг шинжилтэй бодис хадгалаад болж байгаа шүү дээ. За энийг ярихын тулд бид нэ одоо үнд сүрд рүү шилжих хэрэгтэй болно. Хоол хүнстэй холбоотойгоор. За тэгэхээр бид ерөнхий зүй тогтлоо өрчгөөр дээр ойлгочихлоо тийм ээ. Тэгэхээр энийг заавал энэ юу болгон дээр одоо задлж яриад ах шаардлага байхгүй болчихлоо өрчгөөрдөн дээр. За тэгвэл одоо эд хоол хүнснийхээ асуудал дээр яа зөвсөлгөө хийх вэ? За түрүү хэлсэн үн цүрдэж. Дуу илвэртэй. Өрч хурчивлээ. Доош харсан гурвалжин. Наран сүлжээ. Таван тал илвэртэй. Энэ доод гурван хурд бол хүний биеийн өвчнийг үүсгэдэг үндсэн гурван хурд. Үүсгэдэг биш, энэ гэмтэхэр хүний бид өвчин үүсгэдэг гэж ойлгож байна. Хамгийн түрүү үндс хурд гэмтдэг. Ягаад гэвэл үндс хурдний долгионы цацрагт нь маш холуур байдаг учраас гэмтэхтэй хамрах. За дараа нь бүрчин хурдны цацрагт. Тэгээд нарас үлжээ хурдны цацрагт. Нарын сүлжээ ч өөрө шороо мохоттой учраас шороо хэмээр тэтгэдэг, буюу хоол хүнсээр тэтгэдэг. Нэг талаараа нөгөө талаар хөх өнгөтэй учраас нарны өнгөтэй учраас нарны гэрлээ тэтгэдэг. Тийм ч учраас нарын сүлжээгийн эрүүл байлгыг бол нарын сүлжээнд хамрагдж байгаа эрхтнүүдийн эрүүл байлгыг бол наран дайлуулах байх хэрэгтэй. Тодорхой хугацаагаар байнга өдөр болгон. Тэгжээж энэ хурд руу чинь нарны эрчимэр шингэж хийж өнгөөрөө тэтгэдэг. Өнгөөрөө тэтгэдэг. Хэсэж үл нар өөрөө ягаад хөх өнгөтэй юм бэхэр яг үндсэн өнгө нь хөх а зөв ойролцоо байгаа олон төмөн оддын гэрлийн гэлба наран дээр ойгоод буцхаараа биднэрт
шар цагаан өнгөтэй харагдаад болно ш. Үндсэн өнгө нь өөрөө бол цэцэрж байгаа өнгө нь хөх өнгө шүү дээ. Ярил өнгө хичээл эсэдэг. Яраг уух тийм үү? За тэгэхээр дурдахгүй бол бас болохгүй хай нэг. Юу гэхээр энэ хөх өнгийг тэтгэхийн тулд заавал нарны эрчмээр эрчимж юу хэрэгтэй. Энэ хорвоод амьдарч байгаа хүнд үрдэгтэн дундаас нэг л үндэстэн илүүдэл эрчимтэй, илүүдэл цэнэгтэй амьдардаг. Төрхтөө тийм цэнэгтэй гэдэг. Тэрээр тэтгэгдэж амьдардаг. Тэр юу гэхээр монголчууд. Төрхүүд нь ууцсан дээр нэг хөх тол байдаг шүү дээ. Тэр чинь өөрөө нарны өнгө байхгүй юу? Тэгэхээр нарны эрчим нэмэгдлэр монголчуудад төрхүүд нь сууж өгдөг гэсэн үг. Өсөө том болохоор тэр хөх тол буюу нарны хэм задраад судсаар нь бүхээр нь тараа явчихдаг. Тийм учраас монголчууд аялал зүйлд адтай, сэрэглэн, төсвөр төвчээртэй, ухаантай байдгийн чадлан тэр нарны эрчимтэй холбоотой. Хөх толботой холбоотой. Тэгэхээр энэ бол шороо мохот бийждэг. Шороо. Газрын хин нарны хоёр тэтгэддэг гэсэн үг. За, гэтэл энэ үрчүү хөрд болохоор бас шороо мохот. Гэтэл арай хүнд шороо буюу төмөрөн мохот тэтгэддэг. А үндс үрд бол хамгийн хүнд шороо буюу байвн. Байвн гэж одоо төмрийн хамгийн хүнд хэлбэр шүү дээ. Үүгээр тэтгэддэг. Тэр нийт нь харуул гурвлаа шороо мохот тэтгэсэн учраас. Тийм учраас хүн өвдөхгүй бай гэвэл яах вэ? Хоёр хөлийнхөө улаар эсвэл бөксөөрөө газар сууж харагдах гэсэн үг. Тэгжээд газрын байгалийн үндс үрднээс өөрийнхөө үндс үрднийг эрчмээр тэтгүүлдэг гэсэн утгатай. 127 цаг болохоор бүгд гутлаа тайлаад яах вэ? Хөлийнхөө улаар хөл үүсгэх хэрэгтэй гэсэн үг гэсэн үг. Тэгжээд энэ үндс үрд рүү эрчим авдаг. Үндс үрд гэмтж байгаагийн хамгийн тод илэрэл нь юу вэ? Гарын. Гарын хурууны хомсонд байдаг энэ цагаан алга болох. Хуруу болгоны өгт байдаг цагаан тод том хэмжээтэй огцсон үндс үр цайтай байгаа юм шинж. Тэгэхээр үндс үрдийг тэтгэх нэг арга бол нэг бол газар сууж байх, нэг бол хөл үсгэн явж байх. Ерөөсөл дээр үс хадаад могчч нэг хүүхдэ байгаа байхад нь хөл үсгэн өглөө 100 болохоор гутлын хоргад авчдаг гэсэн юм шүү дээ. Тэгэл 100 жага намарж байгаа хөл үсгэн хараад намар цас орохтлонд гутал тавьж өгдөг. Эсгийн гутал. Тэр үед тандаа хөл үсгэн. Тэгээ тэр хүүхдүүд чи яхаа өглөө ээж нь сайлан дээр гарахаар өнөө тоглоод татуулах гэж дуудна. Нөгөө жирэгэл нөгөө найтын усан дээр хэрэвц усан дээр хөл үсгэн хараад байдаг. Дарахаараа өхрийн шинжээс нөө баасан төлөө шуугуулад дэвтээгээд ингээ харгалаад байдаг. Ингээсээр угаа тэр газрын эрчмийг бидээ хураагаад авцсан учраас яс чанарын сайтай. Бие их сайтай байсан баг. Тэр үндс үрд гэдэг нь өөрөө хүний биеийн ясны удаад булчингийн нэхлгүүдийн чадвархыг илэрхийлдэг хэрэгтэй. Тэгэхээр хоол ундандаа бид яах хэрэгтэй гэвэл энийг тэтгэдэг 2 дугаар хурал 10 хурал итгэл 10 хурал байна. Улаан бодаан хурал гэдэг нь 2 дугаар хурал эсвэл хэв гэжээвэл энэ үнд хурч сайжирддаг. Сайжирч байгаа яаж бид түүхээр хорон чинь нөгөө цагаан яах нь өмсний цагаан тодроо том бүрэг том болоод ирдэг. Үүгээрээ мэдэрч болдог. Аа дандаа пүнтүүд төмөс нэгдүгээр гурал дээд гурал идэл рекламадад байгаа шиг идэл хайм бол цагаан чинь өөрөө устдаад алга болчихдг. Тэгээ яах нь яс сэрэгчдэг. Булчин сулардаг. Булчин ингэ татарч хичирдэг юм өвчт болоо хөрчдөг. За бүр хомсны цагаан нүр эрс багсаад алга болсон тохиолдолд бид нэг гурал дээр тийм үү? Гурлын дээр нэмэх нь ясны гурил оруулж гэдэг. Ясны гурил. Ясны гурилын шохолог чанар маш өндөр байдаг. Ялангуяа энэ ясны гурилын шохолог чанар ямар мал дээр хөндрөд ихэр хонь дээр хөндрөд. Өхөр дээр хөндрөд. Тийм учраас түрүүн чи дээр хэлсэн шүү дээ. 3 настай хөрөн өнгийн
ир өхрийг нөгөө дархлаа сайжруулт хүнсэлж хэрэгэлдэг гэж. Тэгэхээр 3 настай ир өхөр шүдлэн өхрийг гэдэг бол ерөөсөө бүх ирчим газрын ирчмээр бий нь хандсан, мах нь, яс нь бүх юм нь хандсан байж байгаа. Тийм учраас энэ 3 настай шүд ир улаан шүдлэн ир өхрийг хүнсэнд хэрэгэлчихэд болооных нь ясных нь бутал зөхөд тэрэндэж гурилдаад энэ хоёр дахь гурил дээр хийгээд итгэхэд ерөөсөө сарын дотор бүх хуруун шин хунсууд яхна уу? Тод цагаан хүрээтэй болно. Ясны сэргэлтийг ингэж юмдаг Монгол аргаар. Тэрнээс биш сэргэлтийн юм уудгүй. Сэргэлтийн аппаратор оншилтгүй, хумсараа оншлоод хоолоороо хүнсээрээ тэтгээд идгээчдэг юм арга гэдэг. Тэгэхээр энэ бол үнд цөрдийг тэтгэж байгаа арга. За одоо цагт бас нэг арга байдаг. Ясны гурил дээр нэмэх нь юу ах вэ? Өндөгний хайлс байгаад байдаг. За нэг дор бол нэг 15-аас 20 өндөгний хайлсыг нухаад өдөрт идэхэд хоолтой болоод идэхэд тэр хүний нэг удаагийн тэр эрдэс тавсны харамж тэмжээ хангагдчихдаг. Тэгэхээр өдөрт 15 өндөг чанж иддэг айл гэж хаах вэ? Тийм ээ. Тэгэхээр одоо та нар ичэндээ ирж байгаа өхрийн яснуудыг яах нь вэ? Хадгалаад өхрийнхээ тэр булууны ясыг чанаад юучгүй сайхан мүлжөөд чанаад тэгээд ташаад дахиж чанаад чөмгийг аваад дадаа яах нь вэ? 7 юм уу? 10 хоног нар сэлхэн тавь хатаачихна шүү дээ. Чийг нь гаргачихна гэсэн үг. Тэгээд тэрийг гурилдаад дүдээд хоолныхоо улаан бодаа гурилдаа хойлоод итгэл. За яг ингээд харьцааг нь 4 кг улаан бодаа гурил дээр 1 кг ясны гурил гэд. Дэлгүүрээс авсан гурилдаа холчихно шүү дээ. За 50 кг 40 кг гурил авахад 10 кг ясны гурил нэмээд хооронд нь багсарт тавьчихгаа л өдөр болгон хоол өгдөг. Тэрвээр хоол өгдөг гэсэн үг. Нэг сарын дотор бүх хүнд гарна. Үр дүн. Ингэж хэрэглэх юм аа. Ясны сэржлийн өвчнийг ингэж оншлон, ясны сэржлийн өвчнийг ингэж засна. За олон янзын юм бие ясны эмгэг хуврал, эмгэгшэх өвчин байна. Ийм шинж чартай байн хуурдаг, гинтдэг болчдөг. Хар залуугаараа мөртлөө юм ширхэхэр гинтэл ясны хуураад идэг, өврээд идэг өвчин байдаг. Тэр бол тустай бай, тэрийг судар дээрээс харч өнөөс би гол гол үндсэн ойлголтуудтай л өгөө явчих. За одоо үндсүр нэгэнд ирсэн учраас үндсүртэй холбоотой бас олон хүний зоогоод байгаа нэг өвчний талаар товч ярьчих. За тэгэл өнөөдөр хичээлээ дүүргэчих. Үндсүрд гэмтэхэд нэг өвчин үүсдэг. Таргалалт. Одоо ялангуяа хөвгчнүүдийн ч юм уу сүүлийн залуучуудын санаа их зоогоод байгаа таргалалт гэдэг өвчин бий болоод байгаа. Яг турхуу гэдэг. Яаж ингэ хасах вэ? Энэ нөгөө нэр нь хаван. Монгол ана ахаанд энийг хаван гэж нэрлэдэг. Хаван. Хаван 3 янз байна. Нэгдүгээрт усан хаван байна. Хоёрдугаарт хий хаван байна. Гуравдугаарт шороо хаван буюу нөгөө л хүний аливаа амьд бодлыг бүтээдэг хийчиг тоосгор. 3 янз хаван. За энэ дээрээс усан хаван. Усан хаван ялхад их амархан. Хоол идэхдээ жажилж шүсээ бүүцтэй ялруулж чаддаг хүн усан хаван тусдаг. Өөрөөр хэлбэл бүх үед нь ус цэлхийж дүүрнэ гэсэн үг. Биеийн жингийн 70% нь шидэв. 75, 80, 90% нь ус болно гэсэн үг. Илүүдл ус нэг ордог замаар ороод байдаг анх хэлсэн шиг гардаг гарц байхгүй хураагдаад байдаг. Энэ хаван усан хаван гэдэг. Тэгэхээр усан хаван гэд хоолыг жажиглаад идчихэд нэг сар. Жажиглаад идчихэд усан хавантай бол эргээд яг хэвэнийд өрчдөг. Их амархан арга. Хаван дотроос хамгийн хурдан эмчлэгдэх арга усан хаван. Тэгэхээр одоо янз янзын аргаар хэлээд байгаа шүү. За ингээд турыг
жингээ хасыг гэдэг энэ ус учраас хоол хараад иддик. Зүгээр хоол хараад иддик. Тасгал хийгээд гүүгээл одоо тэр тусгаад бэлтгэлээд газар очиод 1 2 3 4 сар 5 сар гүүгээд үнэхээр хөдөлгөр чинь хамаг ирчмэж таад учраас биеийн жин багасчихдаг. Гээд завсарлаад 5 хоноод эргээд очихоор нь яг 5 сарын өмнөх байдлаар буцаагаад хөгчдөг. Яасан байх нь вэ? Байнга нөөний усаа ууршуулад байсан ууршуулахгүй бол 4 хоногт буцаад ус нь хавна биелчдэг. Тэгэхээр энэ хавнг бол жажилж цохилт хэмжээнд өрч жажиж идчихэж энэ усаа хавн гэдэг юм болгоо. Насны ялгаа байхгүй. 20-30-40-50-70-80 эрттэйж байсан усан хавнлоо жажиж идэхэд л алга болчихдог гэдэг. Амархан байгаа үстэй. За, хоёр дахь хавн хий хавн. Арьсан дор, булчин завсар хий хуралдчихдаг. Амтшгүй. Хий хавн давсуудын хавн дээр нь ингээд дараад хонхойлоо авлаа. Мөд дүүрэхгүй хонхоогоод үлдчихдэг. Хонгор чигээр. Усан хавнтай хүнийг болохоор дараад авлаа баг авч анжааг байхад дүүрээд хонгороо алга болчихдог. Хий хавнтай хүн дэр дарчаад авахд нэлээд хэсэг байжж алгуур дүүрдэг. Хий байгаа шинж. Тэр хий хавн ямар хүнд үүсдэг гэхээр хөдөлгөө муутай хөшин хүмүүст их амрах үүсдэг. Ялангуяа сууга ажил хийдэг. Эсвэл хүнд өвчтэй хэвтрийн хүн дэр хий хавн их үүсдэг. Тэгэхээр хий хавн засах үндсэн арга бол хөдөлгөө, дасгал, барай ингэж засдаг. Тийм учраас төрөө нэгжил дээр сүйл төгсөл таарах зааж өгсөн шүү дээ. Үнд сүрдэг засгал, өрчин үрдэг засгал, наран сүлжээ үрдэг засгал, зүрхэн үрдэг засгал, хоолон хүрд, мөллийн хүрд, оройн үрдэг засгалыг зааж өгсөн шүү дээ. Тэр засгалыг хийчихэд энэ хий хаван өөрөө яах нь бие сарниад гараад болчихдг. Ингээд засч болтго. За ерөнхийдөө жахан хүндхэн хэлбэрийн хаван бол энэ шорон хаван. Шорон хаван гэдэг бол өөрөө энэ юутай холбоотой бол авчдаг. Үнд цүлээс гадна үрчгүү хүрд гэмтэхэрэ үрчгүү хүрдний булчирхаануудын ялгарсан хор биеинд ороод ирэхээр шорон хаван болоод авчдаг. Тэгэхээр энэ бүгдийг давхар засч өгөхгүй бол шорон хаван идэгдэг. Жаа цаг хугацаа орох гэдэг хөвч. Тэгэхээр ийм хүнд байдалд орохын тулд бид хоолыг л жажлайтаас орчихно шүү дээ. Зохилт тоонд нурч ажиллаад шүсний булчирхад дотроогоо шүсийг нэг удаагийн жажилтаар бүгдийг ам дүүрэн гаргаад өчхөд л одоо эрүүл байх боломж байна. За, ерөнхийдөө өнөөдрийг ярих гэсэн сэдвийг ингээд багтаагаа товчхон ярьчихъя. Тэгээ энэ дундаас одоо ойлгоогүй зүйл юм уу? Нэмж мэдэх гэсэн зүйлээ л асууж байна. Өнөөдөр хомсдол бүтэ хомс нөгөө жоохон хөрөг болоод хонхон бутга болоод ингээ хорондоо ингээд хоолроо ингээ тавруулж байгаа гэдэг шүү дээ. Энэ болохоор яг одоо энэ сайн шийдэл. Хомс судалтаа болох хөхрөх, улаах, хонхон бутга бол гарзах энэ бүгд дотоод шүрлийн булчирхай өрчгөө үрдний гэмтэл байгаа гэж шинж. Хомсны гарч байгаа бүх өөрчлөлтүүд. Тийм учраас нэгэнт энийг мэдсэн цааш бид нар одоо жижиг дэчхэд хомсон дээр гарчих одоо тэр харагдах мэдрэгдэх бүх өөрчлөлтийг засч чадталчлаа шүү дээ. А гагц энэ нөгөө үнд цүрдгийг засахтаа нөгөө нэг ясны гурил мал 20 дугаар гурил ясны гурил идчих байх та энэ ялангуяа энэ охид эмгтээчүүд хомсыг бодохтаа энэ амьсгалдаг хэсэг гэж үздэг юм. Ясыг амьсгалдаг хэсэг нь хомсны цагаан. Тэгэхээр энэ амьсгалын битий боогооч ээ, битүүлээч ээ. Тэн дээр битий хомс наагаач ээ. Будах юм бол энэ цагаанаас дээдлийн өвхмөл хэсэг дээр нь будаг хийгээд тэн дээр нь хомс наагаач ээ. Энэ амьсгалдаг хэсэг дээр нь битий лаах төрчихж байгаа ч гэж. Тэгэхээр нөгөө яс амьсгалах сүггүй болчихдог. Амн бит өрчтэй гэсэн үг. Хэлсэн шүү дээ. Толгой яаж хөрдөг юм бэ гэхээр хамрын амьсгалаар уурга тархины духны хэсэг хөрдөг тийм үү? Амны амьсгалаар тархины суур хэсэг хөрдөг. Чихний амьсгалаар хоёр чамрахын хэсэг хөрдөг. Хөрдгөө хэсэг ганцхан ар дагцанд байдаг шүү дээ. Тийм учраас хүн толгоо өвдөхөөрөө дандаа ар дагц шилүү зүгээр хөрсч өвж хөөтнөнд тавьдгийг учраас тэр.
бусд нь амьсгалын сүвтэй учраас тэр шиг яс өвдөхөөр амьсгаж чадхаа очдөг. Тэмчид амьсгалын сүвийг тавьчихын тулд хомсыг бодож болохгүй гэж. Хомсын цагааны бүр бодод дарж болохгүй гэсэн үг. Тийм ээ. За. Хоёр асуулт. Нэг нь нөгөө хөлтөл хавантай ууйд ингээд дах дээр хонхоогоор арилдаг шүү дээ. Тэр бол хийн хаван гэж юм ойлгож байна тийм үү? Шорон хаван хийн хөлтөл юм уу? Мэддэггүй. Шорон хаван бодсон цэц дотоод чуулын бочирхан өөрчлөлт үүсдэг учраас буудгүй хаван. Ажиллаад байдаг, хөдлөөд байдаг буудгүй. Тэгэхээр энэ бол үрчгүй үрдний давхар гэмтэл байна гэсэн үг. Тэгэхээр үрчгүй үрдээ задны хэлбэрээс харагдахгүй гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө хүн хөнгө болчдөг. Жишээлбэл нэг юм байдаг шүү дээ. Дотоод шүрлийн ир дотоод шүрлийн болчихгаа, энэ дотоод шүрлийн болчихгаа хүүсээ тодорхой чиг шүүрэл ялгарч идэг. Гэтэл нөгөө эмэгтэй хүнд нөгөө ир эмэгтэй хүнд ир хүүсийн шүрд бочраа илүүтэй ялгараад ирэхээр таргалт дорчдог. Шороо хэмээн таргалт. Тэгэхээр яах нь бүх бадруун, дуу бүдүүн, ус сахалтай, зан ааш нэрхтэй хүн шиг болоод орчдог. Гүчрмэг. Энэ нь шороо хаван гэдэг төрөл. Тэгэхээр энэ шороо хаван ч нөгөө дааврынхаа өөрчлөс амарч учраас дааврын буюу өрчгөө үрдийн засахгүй бол идэгдэггүй өвчин. За ажиллаад хад идэгдэггүй. А гэтэл ирчүүд байдаг шүү дээ. Цулцаас одоо сумогийн бөхчүүд тийч одоо шороо хаван шүү дээ. Им маха хөвж болчихгүй. Ярга болчин мах биш. Суул суул сулцсан юм тарга. Одоо даавраар л тарглаад байна шүү даавраа. Хит өсөгч даавар. Им төрлийн дааврыг их хэмжээгээр эдсэн солиод биеийнх нь эсүүд им эсүүд нь өссөн гэх хэмжээ хязгааргүй. Харсан биз дээ. Имхтөө нөхшөө хөвжсөн баг үстэ. Тэгээ энэ бол шороо хаван. Ир хүнд байгаа шороо хаван. Тэгэхээр энийг өөрчлөхийн тулд ир дааврын илүү болох хэрэгтэй. Тэгэхээр ир дааврын илүү болохын тулд төрөн хичээлээр ясан шүү дээ. Дандаа өвлийч, энэ хоол хичээлтэй ир малын мах гэж дархлаагаа сайжруулахын тулд өвчин тусахын тулд ир төлөг, ир үхрийн мах, ир шүдлэн үхрийн махыг хоолндоо төрхөө хэрглэж байвал энэ өвчин идэх нэ гэж заагаад байгаа. А тэрнээс биш байшин тийчээд олон дахианууд, байшин тийчээд үхэрнүүд, байшин тийчээд гахаанууд энний махаа гэдэг юм бол бухунч, азарган дахианч им махтай болсон. Нөгөө хүний өгсөн хоол гэж байгаа учраас нөгөө дахиач өг төрхөөгөө түүж идэхгүй байгаа учраас тийм үү? Нөгөө гахаач нь өвсөг өнцгийг түүж идэхгүй байгаа учраас хүн өгсөн мэт учраас ир малн ч гэсэн им шинж агуулчихдаг. Тэгэхээр тэрний имчлэгийн ашигтай байхгүй болчихдог гэсэн үг. Одоо ойлгож байна. Өөрөөр им хүн, ир хүн шиг, ир хүн им хүн шиг гадаад байдлаар бий болчихно шүү дээ. Төстэй болчихно. Тэр нь дотоод шүрлээсээ хамаарч байгаа учраас хүрдийн цасаас өрөөх. Тэгэхээр бид одоо өнөөдөр зөвхөн домчийн сутрын хэмжээнд ярьж байгаа учраас ахуудаа одоо энэ хавангаас таргалтаас яаж эрүүлэх вэ? Үржихүүн хүрдний өвчнөөс яаж эрүүлэх гэдэг аргыг ярьж байгаа. Домчийн хэмжээнд ярьж байгаа учраас цаашсан гүнзгий хэлбрээр төрөвсөн хэлбэр яаж засдгийг ярихгүй байгаа шүү дээ. Тэр өөр чадвартай хүмүүс төрүүлсэн арга гэдэг нь. А энэ бол нэг олон зөрүүлсэн. Ерөөсөө л ахуугаараа соёлоор хоол хүнсээр амжиргаагаар өөрийг яаж ирүүл болох уу гэдэг арга юм байна. Наста хүмүүс яг штэ дандад ингээд хилээ амын дотор ингээд хөдөлгөөл тэгэл юу яагаад гэдэг чинь тэгвэл зөнгөөр тэрийгэ мэдээд юу хөдлөөд юм гэсэн үү? Одоо чихан уу та чихан уу мэйк та бүгд асууя та одоо яа гэвэл яагаад гэдэг юм бол тэгтээ ер нь учиргүй юм гэж байхгүй одоо би танд хэлсэн шүү дээ тэр нас тоосууч нэгэд хоол идж явахтаа юм бодж явахтаа ингээд нэг ирэх хэрэгүүлээд байдаг шүү дээ гээл имэрээ суугаад байдаг тэр ирэхийг тэр чинь ирэх чинь голцооны 108 ширхтэй байдаг тийм ээ 108 тэгээд тэр чинь хорууныхаа өндөгний хүрдүүдээр л эргүүлээд байгаа шүү дээ өрчөө үрд үндсүрднийх химээр давтамжиг л тэр имэрт нэмэгдүүлээд байгаа. Тэгэхээр 108 гэдэг чинь өөрөө юу юм гэхээр 108 хүрд шүү дээ. Нөгөө нэгчлэл олон дээр л энийг яриад байгаа да. Хүний бие үндсэн 7 хүрд байдаг. Үндсэн 7 хүрд чинь өөр өөртөө тус тусдын заяач хүрдүүдтэй заяач хүрдүүдийн тооны нийлбэр нь 108 байдаг гэж.
тэр 108 удаа тооны шүлтсэн тэр 108 удаа яриллаа тэрийг хэдэн 108 явуулаад байгаа чинь өөрийнхөө бүх хурднуудыг засаад байгаа хэрэг шүү дээ тэр чинь дотоод мөн чанартай тэр бясалгаад шившээд майн тарин уншаад байгаа чинь тэр хүрдээл засаад байгаа хэрэг баггүй ажид хийгээд байгаа баггүй зүгээр суугаа тэгээд энэ үндсэн 108 чи юу болдгоо лээ 1431 хурд задардаг шүү дээ тэгэхээр бид энэ гинцсэн 1631 хурдыг ноцолж жохор Япол 108 хүртээн үсвэл ерөөсөө үндсэн 7 хүртээн засчих юм бол энэ хүрдүүдийнх нь давхар давхар засагтай явчих юм шүү дээ. Ноцтолдохгүй юм шүү дээ. Тэр олон өвчний үг чинжтэй ноцтолдоод бөөлж чана, халуурч чана, суулгаж чана, үе бүч ангиж чана гэдэг гүжийнхээ орно. За энэ наран сүлжээ эргэнт хүрдэн дээр чи ямар эргэнт байдаг вүлээ? Тэр эргэнтийн наран сүлжээг засчих юм бол наран сүлжээгээс эрчим болж байгаа бүх эргэнт тэтгэгдээд ирүүл болчих юм шүү дээ. Өрч хөрөн дээр ямар хэрэгтэй байдаг вүлээ гэдэг. За миний нойр улчраа өвдөд байгаа, уушиг өвдөд байгаа, хатгаа утсан. А одоо юу гэдэг сарын тэнд хямраад байгаа. Цөс өтгөрөөд байгаа ингээд тэр болгонд нь хот гид сото доогаад илдэм хийж яхаар ерөөсөө өрч хөрөлд итгэдэг зажилтаа хийчихэд одоо болчих юм шүү дээ. Тэгээд илүү сайн мэддэг бол яг нь өрч хөрөн дээр нь хим нэмээд өгч шин шүү дээ. Илүүдлэх юм ээ. Тэгэх юм бол хими илүүдэл чинь бүх хэрэгтэн дотоод шүрлийн бочраар угаад жигд тараад эдгээр яг нь маш өтөр богино хугацаанд ил арчих юм шүү дээ. Хурдны заслыг тэгж хийдэг байхгүй. Гэхдээ хурдны хичээл бол арай арах холоогүй байна. Яванда хурдны хичээлд тусдаа орно. Үндсэн 7 хурдыг бүгдийг тайлбарлаж өгнө. 108 хурдыг тайлбарлаж өгнө. Тэгээд дараад нь хурд чинь уурагт биргөө ямар үүрэгтэй юм гэдэг нь тодорхой зааж өгнө. Дараад нь хурд уурагтай хурд байр засчих юм бол сүнсээ ярьж өгнө. Сүнс чи ямар үүрэгтэй хаана хэзээ орж ирдгийг хэдийн анзын сүнс үүдгийг тэрийг яа тэтгэдэг яа дарангуулдгийг гэдэг аргуудыг давхар заагаад өгчнө. Тэгээд сүнсэн биенээс уурагт бие рүү хүрдээр дамжиж эрчим хим тэтгэждэг. Эргээд уурагт биенээс сүнсээ химээр тэтгэждэг ийм эрчим урсгалтай хоорондын үйлдэл албаар заагаад өгчнө. Тэгэх юм бол хүн гэдэг амьтан чинь ерөөсөө эрүүл амьдрах хамгийн боломжтой болно шүү дээ. За ийм л юм ярилцах юм да. За. Гэхдээ үндсэндээ л одоо хоолж ажилтгэх үүний төрөв болчихад хатуур томрон шүү дээ. Тэгэхээр хүмүүс бодоод ахшиг байгаа юм. Хүн асуухтаа ингэдэг юм. Өөртөө хамаатуулаад за миний төрөв болчихаа өвдөдгдөө настай хүн бол Нэшээс гарахаараа нэг чавдагшаа дутуу шийтсэн санагдаад цаан давс хичнээн дүүлсэн гэсэн давсанд нь шээсвэлдэт юм санагдаад байдаг та. Энд чи төрөө болчихаа гэсэн чинь одоо би одоо болчихаа л өвчтэй болчих. Үгүй тэр хүн зөвхөн төрөө болчихаа биш өрчхөө үрдний хамааралтай бүх болчихаа өвчнөр өвдсөн гэсэн үг. Тэрэндээ өөрт нь гос мэдрэгдэж байгаа нь төрөө болчихаа өвч гэсэн үг. Төмсөг бас ялгаагүй. А тиймээ төмсгэн дээр нэмэгдэл нэг өгөгдөлч зүйлийг бид одоо орчин цагт анзаарахгүй болохоо байсан. Төмсгэн дээр төмсгийг санаатай хэрэгтэй байдаг. Ялангуяа эхтэй хүүхдийн төмсгийг ээж аавна, эмээ өвөө нялх байхад нь санаатайгаар гимтэдэг. Үр утмаа хорлож ийн гэсэн үг л дээ. Памперс гэж сонссон байна. Сонсохоор ихэд бай хараа бай барьж үзээ байлгүй дээ. Аа. Монголоор жигх шүү дээ. Гэмө саяхан болохоос социализмын сүүл үе хүртэл хуугд төрхө дандаа даавн үлгий, даавн жигх, өвөл бол хөвөнтэй жигх тийм ээ. Даарн гэж бүсэн дураас нээж өгөөд баад шингүүтэн тэр дорн мэддэг шүү дээ. Оо ойлаад ихлэ нэг бол үссэн бай нэг бол баачч шийтчихэд үлгийн задлаад хуурайлаад шин даавн хай гэдэг гэсэн шүү дээ. Дау хөн тэр нэхий үлгий гэдэг чинь өөрөө агарын солилцоо маш сайн явуулдаг. Хэдий дулаан байгаа ч гэсэн сэрүүн орчныг агарын солилцоод бүрдүүлж өгдөг гэсэн байхгүй. А гэтэл памперсыг өглөөд тавьчлаа. За эхтэй өдөр чинь. Бүтэн шүнийг даан шүү дээ манай памперс аваарай гэдэг яах нь. Бүтэн шүн шарилгүй баагаа шигээд нэвчүүлээд байна. Тэгэхээр тэр бүтэн шүнийг даадаг чинь хайрахгүй шүү дээ. Яг халуунаараа шингэчихэд хэдийгээр нөгөө чиг даад норохгүй байгаа ч гэсэн халуун ирчмээр яах нь шинж өгөө төөнөд онцдаг. Тэгэхээр эрэгтэй хүүхдийн төмсг гэдэг бол байнгын төрөлхийн байгалийн жамаараа дандаа сэрүү орчинд байх зорилттой. Бү
бүр сэрүү оршин байх хэвээр. Тэмцээс монголчууд эрэхтэй хөхтэй өмдөө хэвээр надад салтаа нь ууж уу. Тий, зундаа бол онгорхо. Өвөлдөө бол хөдөн сэрүүн дээр л ууж уумд хийдэг. Тэр өмдний салтааны орон зайд дандаа сэрүү агаар байж идэг. Төмсгий хөргөж идэг. Тэр төмсг сэрүүн байж дотор нь босрж байгаа ир бэлгийн ис чадахтай байдаг. Амтай байдаг. Энийг одоо мартцсан учраас санаатай гэхэд хайшин санаагүйгээр яах нь үр удмаа хорлцдог памперс зүгэд өдөр шөнөгөө зүгээд энэ чадварс. Тэгэхээр яах нь за ой 5 сар хүртлэх юм уу 2 нас хүртэл яриггүй байлгүй тийм ээ. За ой хүртлэх гэж чинь 365 хоног памперс байсан хүмүүсийн төмсөг тэгэл ажиллах болчихж байгаа шүү дээ. Өдөр шөнөгөө халуунаар төмсөр байгаа. Тэгэхээр одоо яг тэр энэ нэг удаагийн жиг хэрглэж ирсэн үеэс ахуулаад хүүхдүүдийг ингээд судаад үзэхээр үргүүдлийн төвшин харьцангуй өндөр гараад байна. За тэгээд судлаад үзчих. За урчгүүд ярьсан дээр ярьчих. Судлаад үзсэн байна. Эхнэр хөр хоёр хоёулаа очижээ. Шинжилгээ өгч. Тэгсэн чинь хоёулын шинжилгээнд ирг ямар ч асуудал үүсэх хариу гарч. За тэгээ ийм нэг асуудал гарч ирээд бид анзаардгүй байна. Ир билгийс. Шинжилгээ үзэхээр тэр хүний ир билгийс тоо нь яг 20-30 саяараа байгаад байна. Байна. Шинжилгээ үзэхэд тэр ивлигийн хөдөлгөөн маш хурдтай байгаад байдаг. Байна. Одоо орчин цагийн анохооны шинжилгээ хоноор ирвэлгийн чадамжийг тодорхойлдог хоёр үзүүлэлт энэ шүү дээ. Нэг нь тоон хэмжээнд хязгаартай байх хэвээр хүрх хэвээр доод төвшөндөө нэг нь маш сайн хөдөлгөөнтэй байх хэвээр гэж. Айл ал шалгуур нь байгаа мөртлөө ихтэйгийн талаас шалтгаасан бол магадгүй үр дагдахгүй ч. Тэгсэн яа гэвэл энэ ир бэлгийн эс дотор байдаг амин чанар буюу сүнслэг чанар энэ чинь амтэн шүү дээ эс учраас амтэн тэр эснийх нь сүнслэг чанар нь байн халаасаар годор очдог хөдөлгөөн тоо хоёр нь адилхан байсан чинь өөр их нь бүн чанар нь дөрөвчдөг байхгүй тэгэхээр энэ ажил чинь памперснаас үүдэлтэй шууд орчин цагийн хүүхдийн нэг удаагийн чихвч. За үүнтэй холбоотойгоор эмэгтэй хүүхдэд бас нэг асуудал гардаг. Багас том болохоороо өргүддэг. Энэ памперс байнга байгаад хар та нар анзаарсан бол хоорой байхад нэгэ жоохон нарны гэрэлд нэгэ барай үзээрэй. Нарийн шигт тоос бож гэдэг. Маш нарийн шигт тоос бож гэдэг. Тэр тоос чинь эмэгтэй хүүхдийн гадна бэлэг хэрэгт нь наалтахаараа яад гүхэр удахаараа улаагаад өрөөсүүлчихдэг. Тэгээ шүүс хоожоод байдаг. Зөөрлөд байдаг. Анзаарсан уу? Дээлийн хүүхэд биш гэхэд бага насны охтуудад, жоохон хүүхдүүдэд энэ памперсээр цав, тэг бэлэг хэрэгтнийг тэргээр ингээд улаачдаг. Тэгээл ээж нэг юм уу тос төрхөйл нэг таслах маслах цацаад нэг аргалаад байгаад байдаг. Энэ бол тэр тоосноосоо харшичаад байгаа. А гэтэл тэр үүссэн тоос ч удаан хугацаанд хийгээд ирэхээр зэрэг бэлэг хэрэгтнэр дамжаад дотшоо ороод бүр муу ялах хүүхдээ чинь нөгөө хумаав шүү дээ. Тэрний хөндөгөө дотшоо ороод яа түүх нэг ийм гараад иддик. Өндөвчөөс хоёр дайвар. Энэ ума амсар. Энэ үр дэмжлэх гуурсан хоол хоёр талын баруун зүүн. Энэ сав ерөнхийдөө хан. Ингээд өндөгөөс босроод ийшээ ороод энэ дэсэрвэлсгийн орж ирэх юм бол энэ хоорондоо нийлээд үр тогтоод ураг үсэд
жирэмсэлдэг тийм үү. Тэгэхээр нөгөө нэг энэ нарийн тоосонс руу чинь нөгөө ингээд өгсөөр хагаад энэгээр яваад энэ лөө яваад орчих түнхтэй. Тэгэхээр энд нарийн тоос гэдэг нь гадны биет. Гадны биет учраас тэнд яхан харшилна. Өрөсөл үүсгэн түнхтөд митэхгүй шүү дээ. Сарын хэр боогоо учраас. Тэгээд энд очиод бөгөлчдөг. Бөгөлчөөрөө тэнд өрөсөл үүсээд нугаарсан холооч нь барьцалтад битүрчдэг. Тэгээд асуудал үүсэхээр нөгөө гурс олон битүрл байна гэдэг. Ямар шалтгаан байна? Шалтгаан байхгүй бас нөгөө нэг удаагийн чавчиг хийсэнс болоод энд начад боглол. Тэр нарийн тоосон зурч чинь тэгж үсгэдэг байхгүй. Ийм асуудал үсгэдэг таахар. Тэгэхээр одоо таарч үсгэхээр нэг удаагийн жих буй памперсны хэрэглээг болооч ээ. Ерөөсө эдийн засгач гэсэн чинь туйлдэн шүү дээ. Бүтэн жилийн нэг хөөхтэй зүүн гэдэг. Зүгээр тосоод шилгээд унтаад гоо энэ чинь монголчууд чинь юм уу эсгийн гоцсон дээр хөөхтэй баалгаа шилгээл нэг өнөртэй тэгэл хөөхт сарах шүү дээ. Хөөхтийн баашаасан чинь муухай юм байна. Ингээл эрүүл өсчихсэн юм зүтэй. Гэтэл төлбөр төлөөд өвчин тусна гэж одоо ямар ч утга алгагүй шүү дээ. Хүний ойсан багтахгүй уу? Нарийн учир нь. Тэгэхээр энэ монгол шиг цөөн хүн амтай уусад бол энэ нөгөө монголчуудын цусан тусаар тагтналыг одоо шууд боснуулж байгаа хэрэг. Цусны тусаар тагтналыг. Өөрөөр хэл монголчуудын үр удмаар нь яаж хүүс тэмдрийг харах гэсэн үг. Маш хямдханаар оруулж ирж байна. Маш хямдханаар зарж байна. Тэр энэ манай маш олон нэр хүндтэй гавья тэмчнэр, төрхийн эмчнэр рекламд зарлж байна. Гэвь миний реклам сайн, чиний ямар уу? Миний хилүү хямдхан шүү. Шин боллоо, товчтой боллоо, хондог боллоо, авдаг боллоо гэд. Ерөөсөө энэ цаад утгаараа монголчуудын цус үр удмыг л өгөө гэсэн. Хамгийн том нууц аллага энд яваад байна. Тэр энийг одоо хүмүүс бодож байгаа юм шүү. Энэ бол үрч хүрдэнд хамаарлаа. Тэр төмсөг гэхэр санаад орчлоо. А зүгээр юу байж болдог вэ? Ахын усад гинтлэр гинтж болдог л доо. Тэр бол өөр асуудал. Хүн болгон гинтэхгүй шүү дээ. А гэт нийтлгээрээ бид нар юунд алдаад тань гэдгэл эхлээд яриасч авах хэрэгтэй. За. Гоор давлах юм байна. Үрч хүрд үндс сүрд хоёрыг үндсэндээ шахадны хичээл бол орчлоо. За тэгэхээр одоо дараагийн хичээлийг өнөөдөр ярилцахгүйгээр цөмөрөө нөгөө хуудсан дээрээ бичээ. За дараагийн хичээлийг одоо маргаашаас эхлээд нэгдгээс эхлээд тийм сэдвэр явуулъя гэх юм бол би олонх саналыг авсан өвчнөр олонхын саналыг авсан хүр дээр тухайн өвчны тодорхой зай. За тэгээд нэг удаа гэжэл орсон дараагаар хурдны хичээл рүү гөр. Тэхү. За өрч хурд нар асуухан байна. Мэдээ албата. Нөгөө юм хитэчүүдийн арын цэврийг хэлээд шүү. Тэр чинь ястай мэдээ адилхан байна. Тийм шүү. Энэ хитэчүүд арын цэврийг та нар бас ингээд нарны гэрэл дээр ингээд хараа л да. Божигс нарын тоо суугаа шүү дээ. Энэ чинь бол нөгөө нэг нийлэг материал шүү дээ. Нийлэг хими арга гэж болсон. Яг нэг бодит байгалийн материал биш. За би танаас нэг сони юм хэлж өгье. Монголчууд энэ Монгол амчин судар гарч явах явцад би бас жаа маргалдаад нөгөө энэ чинь онгодууд хэлж өгч байгаа юм. Бид монголчууд 8000 жилийн өмнө юу л 800-ны өмнө ингэж байсан юм аа гэд. Тэгэхээр ягаад чи бодохгүй юу? 800 жилийн өмнө эмхтөний нөгөө ариун цэвэр хэрэгэл байгаагүй дээ. Тэгэхээр бид бол тэгээ бодохоор бид одоо хамаагүй соёлцсон өндөр түвшинд амьдраад байгаа шүү байхгүй. Тэгээ би жоохон өгөөцсөн. Та нар тэгээ тэр үед тэгээл сарын хэрн буухаар хөвгнүүд гараад гэрээхээ хэсгээс ураал салтандаа ингээд авчулаад тэгээ те дөрв дооныг авчулаад ингээд тэгээ гэрээчийн хэсгийг урагдаа дуусцдаггүй байсан юм уу? На ямаа мэрж байгаа юм шиг. Ингээд жоохон явуулсан. Тэгсэн та нар тэгдэв юм уу гэн. Гүүштэй бид нар бол одоо орч үед аягүй булсан юм хэрэгэлдэг ч одоо өдрийн шөнийн мөний ингээл өнөр өнөртэй аймар юм хэрэгэлдэг штэ. Та нар харин яадаг байсан гэн гэсэн чинь бид нар ерөөс юу тийм хэрэгэлдэг байсан штэ. Бид айл болохоор хавчдаг байсан гэн. Имгтэчүүд. Тэгээ бүр охин хөхтэй сарын дээрээс нь заагаад өгчдөг гэж нэг чинь. Тэгээ сарын дээр ирлэнгүүт нь ингээ яах нь уу? Би ч харагдахгүй л дээ хавчж байгаа нь. Гэсэн ингээд салтагаа яг хавчсан штэ. Тэгээ явахаар яах нь вэ? Гой явж байгаа юм.
Ингээд тавьчих бол ингээд гуйдага асарна үстэй чи тийм ээ. Одоо төсөөлөлт тийш үүтэй. Тэгэхээр ингээд хавчдаг байсан байгаа. Гэхдээ яг тэр бэлэрэгтэй гадна амсрыг навчдаг. Тэгэхээр яах нь вэ? Нөгөө хөлийн булчин ингээд чангараад нарийсаа тэрдэг. Шилэг гойны булчин, өгзөний булчин. Сул унждаг байсан биш. Чангалдгүй явдаг учраас одоо нөгөө хавчдаг юм хэсээс хойш гоочлдэг алхчил байдаг. Тэгээ нөгөө бүдүүрдэг шалтгаан тийм үү? Өгзөн номрол гойн бүдүр ашил мөр инчтэй атендээс холбоотой юм билэ шүү дээ. Тэгээс яг ингээд сард нэг 3 4 өдрийг хавчаас урцуу усууч их нарийн булчин юм. Гой шилэг бид нар тэр үтгэл энэ бэлхүүс бэлхүүс чи ингээд нөгөө юу вэ? Бэлхүүсний А тийч монголоор үгэл. Биш монголоор чинь. Бэлхүүс ингэж нарийсаад ирд юм байна. Нарийсаад ирд юм байна. Бэлхүүс нарийсаад ирэхээр чэйж нь мондогоор мемэн яхна уу? Томроо бондогоод ирэх секунд шалтгаа байж тийм шүү дээ. Яг ийм арга байт юм байна. Тэгэл ингэж явсаар байгаа таяа яд гэсэн чинь тэг яхад явж байгаа нь биц хараа суугаад ингэж дүлхэд бит гарчдаг нэ. Тэгээ босхороо дахиад авчи усчдаг чинь. Ингэ төгсөж чинь. Тэгээ би бодохгүй за энэ чинь яа бодохоор боломж юм шиг тэгтээ арайчгүй байх гээд тэгээ ажил дээр ирчихэд нь биш олон охтууд хөгнүүд ажиллаж манад үгүй ингэ гэдэг байсан байна хойд тамийн таа нарыг үзээтхээ гэдгсэн чинь 2 3 хүүхдээ дурсан байлаа шүү. Үгүй багш яг ингэ ясыг гэдэгэд болохоор юм байлаа шүү. Хавчад болж ийн гэчих. Тэгэхээр ядаж энэ сонссон хүмүүс байна тэгээд хавчад үздэг. Яг юм хийж байгаа хавчихгүй да бас яаж үтгөө. Тийм ээ. Тэгээ яг ингээд сард нэг 3-4 хоног яг энийг хийгээд датчихад яг барьдаг гэж шүү. Яг нөө эмгтөний гадна мэдрэхтний амсар булчин гээд чангуулчдаг гэж. Тэгээ чанга болчхороо нөгөө эр хүнийг жаргуулдаг чадвар нь нэмэгддэг гэж. Илдвээ юм хойц авахгүйгээр. Энэ цаанаасаа нөгөө нэг байгалийн жамаа арга тийм учраас. Тэгэхээр энтэй бол би онгодуудтай ерөөсөө маргаж чадаагүй. Яаж бодсон тэдний зүв байгаад байгаа юм. Ботход тийм үстэ. Сард нэг 3-4 өдөр ингээ явцсан юм чинь хэр гарсан үед ингээ тавчих чадна үстэ. Одоо би тавчихгүй бол одоо айгуул нэг мөстөд алтарч уурцгаав шиг ингээ шурууж унчих гад. Тэд чинь гүйж штэ бүр. Тэр нэг адуу молоо унаад өгч штэ яах юм. Ингээ болт тавчаа мордох юм. Гүй чадж байгаа юм чи одоо яах юм гэдэг. Хүн дийм чадамж байдаг юм штэ. Бид болохоор бэлийн хэрэглээс сурцсан. За ингүүл ингээ тэгүүл тэгүн ингээ барьцаатай юмгээс сурцсан. Гэт тэр чинь ерөөсөө байгалаасаа жамын дагуу амьдраас урцсан өөр өөрөөгээ зогтвол хинээс шараад бас амьдраа бас урцсан уусууд биш монголч байна. За тэгэхээр хүүхдийн чихвч хэрэглэх байлаа нэг удаагийн. Охид охинууд нөгөө сарын хэрмэн хутаа юм хавчуулхаа байлаа. Инхээр эдэнсгийн юм л асар өндөр болно. Тэгэд энэ нийлэг аргаар хийсэн зүйлүүд чинь ирээд байгаль шингэдэг юм аа. Задардгүй. Аюултай. Ингээд байгалаа өөртөө устгаад гинтгээ яваад байдаг. За тэр нь яах нь вэ? Санаандгүй явж байгаа нэг жалан мал хонхот ороод үер буугаад тэр хави юг аваад хоол ус нуурлаа орчих юм бол нөл усын хорлол гэдэг ингээл үеуд мараа хорлолтой бол авчдаг ийм аюултай зүйл төрдөт. За асуух юм аа нөхөр ингээд асуугаад байвал яриад ээж болох юм байна. Гэхдээ энэ бол миний өөрийн мэдлэгээсээ илүү онгодын хилж өгсөн мэдээлэл мэдлэг 3 жилийн турш тэдний хичээл өдөр шөнөгөө суусны мөрдөн. Тэгээ тэрийгэ та нартай хуваалцаж байгаа шүү. Тэгээ намайг л одоо их мэддэг юм яриад энэ бодов да. Энэ монголчуудын одоо өв дээцүүдийн маань өв их уламжлал байна. Зөвхөн 800 жилээр барахгүй Монгол анх хааны чинь ерөөсө 800 жилийн өмнө байсан юм гэсэн ч үгүй шүү дээ. 6-аас 9000 жилийн түүхтэй гэж шүү дээ. Тэрхий чих тоосон шанга ухаа, энэ хурдний чанга ухаа, сүнсний чанга ухаа, уурах бие махан гэж чинь ерөөсө хавтахгүй өндөр төвшин байсан байна. Тэгээд би бодож ийлээ. Ямар сони юм бэ? Тэгэхэд бид өнөөдөр оо байшин цонх хийчлээ. Шил хийчлээ. Морины орон давхдаг төмөр хүлэг хийчлээ. Бөөнөрөө нисдэг онгоц хийчлээ. Тэсэн мөртлөө хөвгшийн төвшингөөр мэдлгэрээ эднийхээ хамж хүрдэг юм шүү дээ. Хамж хүрэхгүй. Монголчууд битгий дэлхийд даяар өнөөдөр элэг бөөр сольж шилжүүлэн суулгаал байна. Зүр суулгаал, тарих суулгаад байна. Гэтэл хэлсэн шүү дээ. Насан туршдаа тэд дахлаа сурулах юм уудаг. Ягаад гэвэл өөр хүний эрхтнийг аваад тавьсан учраас. Насан туршдаа тэр имийг авах тулд маш их хөдмөр, жохраас бүх мөгөөд нь зорж байна. Гэтэл монголчууд тэр хаалгаа хийдэг байсан биз дээ. Хийхдээ энэ хүнээс аваад энэ хүнтэй авахтаа авч аваад шууд хурдын засаж шдэг гэсэн.
үрдийн цас очдог. Одоо бөө өрхөд бөөрийн үрдийн зогсолоо. Тэгээд нэг хүн дээр тавиад тэр хүний үрдийг оруулчаар яах нь өөр юм болоо явчихдаг. Тэгэхэд одоо яаж гэнэ? Аваад бат наачдаг. Тэгэхэр тэр хүнд байсан эрчим хүр дээр энэ хүнд ажиллаад ихэр зэрэг хохорч унахаас өөр яах юм бэ? Тэгээд хохорч унахгүй тулд дартлаа бууруулдаг юм уугаад байна шүү дээ. Тэр тийм мэдлэг бид нарт нотр алга шүү дээ. Тэр үеийн ус учраас хийгээс орцсон байна шүү дээ. Энэ мэдлэг миний өнөөдөр таарч ярьж байгаа мэдлэг тэр үеийн монголчуудын 7 настай хүүхдийн ой тоо тархинд дартан байсан гэж байгаа. Тэмцээс дайны тулаан болоход 7 настай хүүхдүүд ар талд дандаа тэр харуулж сөхтүүлсэн, цавчулсан хүмүүсийг энэ аргаар итгэж тэтгэдэг байсан. 13 хүрээл дээтл нь 15 хүрээл сэлэн бариад дайнд мордтдаг гэсэн. Ахуугаараа одоо шиг 18 хүрээд буудах сургууль, хөл гарааны сургууль хийдгүү. Ерөөсөө морь унах гэдэг бол тэр ерөөсөө ахуй амьдралын хэвшил. Тэгэл ерөөсөө 7 настай сагтаа сэлэнтэй чадчихсан. Ном сумтай харьцаар бол 13 хүрээл дайнд явдаг гэсэн. 7 настай хүүхдүүдийн мэдлэг одоо таарт тулцж байгаа юм би. Тав өрчгэд. Тэр үеийн 7 настай бүх хүүхэд энэ мэдлэг байсан. Гэхдээ гарагш тууд. Тэгэхээр бид айл болох богино хугацаанд айл болох олуулаа энэ мэдлийг олж амаар байна. Олуулаа гэр бүлтэй ахトゥ найз нөхөд бүх хүрээндээ энийг тараамар. Ийм байт юм байна. Энийг тушаад үзчлээ. Ийм үр дүн гартай. Би дандаа 3 жилийн хугацаанд туршиж үзсэн үр дүнгээ ярьж байгаа шүү. Зажлах, гуйрал, ясны гуйрал, дасгал, нар сар хөл үцгэн явах энийг чинь яг энэ заалгаж явах 3 жилийн хугацаанд туршсан юм. Өөр дээр их л туршаад, дараад нь өрөөл дээр туршаад, өнөө хүртэл туршаад үрдэнд төрсэн материалуудыг л та нарт амбардам ярьж байгаа юм. Тиймээс энд бол туршилтанд ороагүй нэг зүйл яриагүй. Хотоотын шахтаа хоол зажлаад эдэл идэгчихсэн. Зөвхөн арцын гагаж болторлыг бариагаар засуулаад идэгчихсэн. Огт юм тэрэ хаалгаа хийлгүйгээр. Хотоотын шахтаа, бүдүн үнсэн шахтаа зөвхөн бариа хэл идэгчихсэн. Бамба уулчраа өвчтөн заа надад махар тан хийдэг олон арга бай. Та нар содөр дээр сумшараа. Тэр тангаар махан тан бариад идэгчихсэн. Бамба уулчраа хавдар гэдээ ахуулсан биз дээ. Тэгээ тан бариад дасгал хийгээд бариа хэл гэдэг идэгчихсэн шүү дээ. Нүг амийн хорлох гээд явжсэн юм чинь. Цэцэд дурхлын хам шимд орцсон. Юусе болио ингэж амьдих хор юм яадаг ч юм бэлэ гэж ясэн юм чинь тэгээ идэгчихсэн шүү дээ. Олон олон тохиолдол байна. Тэгээ иний чинь яг нөгөө нийтэд зориулж хүрэх хэрэгтэй болохоос ямар би ингэжтэй би ингээд хүнийг яцгас ингээд ээж болохгүй чинь олны хүртэл болох мэдлэг учраас аль болох олонд нь хүртэхэд байгаа. А тэгээ яг ирээд үр дүнгийн үзье гэсэн усд бол имчилүүлээд идэхэд байж болж байгаа. Тэгээ ийм арга зам байна шүү гэдэг. Одоо ерөөсө хорвоо дэлхийн ертөнц хүмүүсийн бүх амьдрал одоо мухардал руу тулчлаа шүү. Үүнээс хаш хань бид нар хайчих яах юм. Өөрсдөө хөнегөөд буслаа байгаль хийг ухаж идэ тайрч аваад дуусна. Одоо хайчих уу? Гар идэхээ сүнж мөхөх гээд нь шүү. Тэхийн тулд энийг аврахын тулд бид нэхээ өөрийгөө аврах хэрэгтэй. Нэг удаагийн хэрэглээ гэдэг ямийг үгүй болох хэрэгтэй. Нэг удаагийн ай халбаг жих ариун цэврийн хэрэгтэл бүх юмыг л ав. Тэр чин дандаа байгалаас үүдэх юм. Байгалаас үүдэхэр чин байгалаасаа бид нар эрчим авч амжилт чадахгүй болчихдээ. Бид эрчим дутагдлаар орохоор хайчих уу? Өвөл зунгуу далаа тэнгис уул хадаар явж амар өрсөн өгтөөгөөстэй. Гэт байгалаа тгээс үүдэхчихэр эндээс авах хэрэг чи байхгүй болчихдээ. Тэгэхээр өөрсөө өөртөө бүхлийн зам руулахэд тань л да. Тэгэхээр тэр арга замаас мултар харгана өнөөдөр одоо бидний гар дээр Монгол домчин судар гэдэг нэрээр маш олон хүний хөс хүч хөдөлмөр сэтгэл зүрх шингээд 3 жилийн хугацаанд бий болоод одоо монголчуудын гар дээр ирчихэ. Тэгэхээр энийг л уншаад хэрэглээд мэдээлэл аваасаа. Аа бид нар нөгөө гэрлийн өргөө Монгол домч гэдэг нэг юм а нүүр хуц номын нүүр хуц хөтлөд байгаа шүү дээ. Тэн дээр бас асуулт хариулт яваад байгаа. Тэн дээр хичээлүүдийн бичлэг давхар тавигдчих яваад байгаа. Тэндээс бас мэдээлэл олж аваарай, тийм ээ. За, өөр асуулт авах юм байна. Миний ч юу шүү дээ. Одоо таны амжилттай гэсэн шүү дээ. Амжилттай хийгээд амжилттай хортлох гэж бас юм байх юм шиг байна. Тэгэхээр яг их бас энэ бүтэц трийг арилгах юм уу? Хорыг дараа босгох. Үнийсээ. Бол. Засмын та зөвхөн антибиотик биш л дээ. Одоо загч нөө олон янзын өвчнийг эдгэхийн тулд олон янзын нийлэг юм гаргаад авсан. Нандаа нийлэг юм. Тэр би хүний бид ороод чөлөө доо мөөгөнцөрөгч нь ороод би задраад гарч задраа гарчихсан шүү дээ. Гэтэл
Тэр антибиотик юм уу бусад юм уу чинь надаа бид ороод тэнд хоригдчихад байна. Гарч үг. Тэндээсээ буцаж хордоод идэг. Тэгэхээр энэ хорлого тайлдаг арга чинь та нар мэдэн шүү дээ. Хоньны 5 цулын махан танг барьдаг арга гэдэг. 4-өөс 7 хоногийн хугацаатай барьдаг шүү дээ. Энэгээр зөвхөн ходоод гэдсийн замд амны хөндөгөөс хаваад тосны амсар хүртэлх энэ хоол онцор замд байгаагаас гадна цусны дотор эргэлж байгаа хорыг мөн ясны нэхлэг үеийн дээр байгаа хоруудыг хөөж задлаж гаргаж ирсэн Монгол аргаар зөвхөн хоол орно шүү. Хоол хүнсийн зохис хэмжээнд чануулаад, зохис хэмжээнд ажиллуулад, зохис хэмжээнд идэвлчихэд нэг бодлын нэг янзаараа хоол, нөгөө талаараа там болоод бүхий бүх хорыг цэвэрлээд. Маш үр дүнтэй арга бай. За тангийн хичээлийг өнөөдөр ярихаар жаахан нөгөө уулзалтын маань цаг арай явчих гэх юм. Тэгэхээр дараагийн хичээлийн аль нэгэнд би оруулчих. Зөвхөн хонны 5 цулын махан тан байдаг юм уу? Тэр нэг байрын өхрийн ясны тан гэж юунд барьдаг юм? Энэ дээр Монгол улс төр 12 дугаар бүлгийн тэр аяра махан тан гэсэн бүлэг байна. Махаар яа тан барьдаг гэдэг энэ бүтэн ийм бүлэг байна. Энийг уншихад эрхэш махан иддэг Монгол улс чинь мэднэ үстэ. Яаж чанах, яаж ихэ тэгээд нөгөө жижилдэг аргаараа идэл яаж хөлөрхөө, яаж хөвтөхөө, яаж босхгүй хав гэдэг нь эн дээр заагаад өгсөн байгаа. Тэгээд шууд хэцүү өвчнөөс үрч цалж болж байгаа шүү дээ. 3 хоног 3 настай ир шүдлээ өхрийн бүх ясыг чанаад зөвхөн ясны шүлийн хөвтөртэй халуун уугаад бос шээхтэй хүндрэхтэй ороосоо босхгүй хүндэрсээр байгаад босоод ирсэн юм байна шүү дээ. Тэгэхээр яагаад гүйхээр тэр хүний чинь эм тариа хэрглэсээр байгаа. Эм тарианы хордлого өөрөөх нь өвчний хор уршиг газар аваад маш хүндэрсэн байгаа тохиолдол тэр байрын өхрийн ясны танк 3 хоног хэвтрийн байдалтай барьчихад тэр бүхий бүх хэм нь өөрөө зайлуулж гараад яах нь вэ? Тэр хүн өөрөө өхрийн хэмтэй болж хувирах нь шүү дээ. Эрүүл өхрийн хэмтэй. Дараа нь эрүүл өхрийн хэм нь яах вэ? Хүний хэмээр шилжүүлж болно доо. Тэр шиг амрах юм алуу байна. Ингиж нэг имийг нөгөөгөр зөхөр нөгөөгийн дараа нь яг өөрийнхөө рүү сольж явах. Ийм олон хувилбарууд гарч ирдэг. Тэгэхээр энэ хувилбар сүнсний өвч гарч ирдэг. Зарим хүний өвчин ерөөсөө идэгдэггүй, салдгүй, илэрчдэггүй. Өвчин хичнээн давхар юмд уугаад, өвчин давхар юмгаа тариад хариулаад ерөөсөө 30 минут цагийн дараа дахиад өвчин сэтрээд. Тэгэхээр тэр өвчнийг яаж нэхэхээр биеинд байгаа бүх сүнсийг сугалж аваад буцаад өөрийн сүнсээр оруулахад л идэгчж шүү дээ. Тэ мэ? Гэтэ энэ дэр сүнсний талаарх хичээл бол байхгүй байгаа. А зөвөр би явандаа нэг товчхон ярьж өгөө гэж бодчих. Заавар асуухан байна уу? За байхгүй бол хүрэлцээрсэн даа бүхнэ гэлаа. Өнөөдрийн шилээ ингээд үргэлж.